Сайн мэдсэн хүмүүс мэддэг сонсогчдоо Оюутны Амьдрал подкаст маань эхлэхэд бэлэн болсон байна. За энэхүү подкастны зорилго бол ихтэй сургуультай дөнгөж 1-2 дугаар курстэд орж байгаа шинэхэн оюутнууд цаамун 10 жилийн төгсөж байгаа ахлах ангийн сурагч нартаа зориулсан подкаст байгаа. За Ариминд. Ариминд. Гэж нэг надад баригддаг юм байжээ. За За хоёлаа эхлээд өөрийгөө танилцуулаад эхлэе дөхөө. За тэгье. За намайг Анучин гэдэг. Би одоо 21 настай. Солонгос улсад 2 сарын сүүлээр ирсэн. Одоо дөнгөж ингээ 3 сар болоод байж байгаа хүн байна. Эхний семестртээ явж байгаа тий? Тий, эхний семестртээ явж байгаа. Зя. Асуух юм зөндөө байгаа. За 10 жилийн хаан төгссөн. 10 жилийн Сүхбаатар дүүргийн 17 дугаар сургуульд төгссөн. 17 дугаар сургуулийг ямар гоо сургууль гэдэг юм бол би бас мэдэхгүй. Яг гоо төвөөсөө байдггүй л дээ. Нөгөө нэг шин зам байд, шин замаас дээшээ яваад 32-ын тойрог гэд байдаг. Тэрний дээдлийн бодол дээр байдаг. Яг 17 дугаар сургууль гэдэг нэртэй бүр юм бодолтай. Тэгэд бодлынхаа яг хойно байдаг тийм сургууль гэдэг юм байна. Математик физикийн гүнзгийрүүлсэн сургалттай тийм сургалт. Ваа. Тэгвэл математиктээ бүр өстө гоод байх нь. Физиктээ нэг амар сайн биш. Гэхдээ математиктээ бол яг олимпиад орж мөрөөд мөнгөн медаль нь тэр авч ирсэн. Тэгээ тэгвэл яшээ мөр ингээд шууд математикаар өгчээс юм штэ. Яшээ ямар хичээл сонгож өгчээс юм. Манайхыг болохоор яшиг заавал хамгийн дэдэлтэй дөрөв хичээл сонгоно гэж хэлсэн байхгүй юу? Аа. Өөр илүү үгэн хичээл бүх хичээлийг сонгоод өгч болдөө штэ. Тэгтэл манай багш манай сургуулиас ер нь бол ер нь нэг хүүхэд дөрөв хичээлийг яг голчлох дөрөв хичээлээ сонгоно гэдэг жисэн тийм болохоор би математик, монгол хэл, нийгмийн ухаан, англи хэл дөрөв өгчээсэн. Ингээд хаанч тийм шүү энэ. Манай сургуульд бас яг 3 хичээл юм уу 4 хичээл сонгол уу гэжсэн байхгүй. Гэтэ зарим хүүхдүүд нь үгүй би ингээд 7 хичээл өгмөр энэ 6 хичээл өгмөр энэ гэд биологи талдаа дахиад нийгэм талдаа ингээд 2 хичээл өгчээс байхгүй. Гэтэ жоохон ядаргаатай тий яг бүгднгээр нь өгөөд ингээд өөрийнхөө амьдралаа шитгэж байгаа штэ баг их сургуулийнхаа. Тий. Тэгж яах жоохон ингээд хаан гэхэр жоон тиймэрхүү л санагддаг л та. Чамд юу гэж бодож байна? Надаа бол үгүй яах вэ? Яг нөгөө нэг 12 дугаар 12 дугаар ингээд ороод эхлэхэр чи яг нөгөө нэг үндсэн хичээл чи яг ямар мэрэгчлэлтэй болох юм? Яг юугаар явах юм? Тэр хичээлийн чин тэр мэрэгчлэлийн чин ингээд ангин яг юу юугаар эхлэлтэй авдгийг ингээд яг тэрэнд нь төвлөрсөн болохоор бас илүү дээш юм шиг санагддаг байхгүй юу? Гэхдээ яах вэ? Мас нэгүү талаас нь бодоод үзэх юм бол хэрвээ яг хүсчээсэн ангид орч чадахгүй нөгөө хичээлүүд нь муу байжгаад илүү нөгөө нэг чинь хэлжсэн шиг ингээд 7-8 хичээл ч юм уу ингээд тийм математик өөр физик хийм ч юм уу биологи гэд тэр хичээлүүд нь сайн байх юм бол бас өөр юм сонгож ингээд боломж гарч ирж байгаа шүү дээ тийм яг хоёр талтай л юм. Гэхдээ яг өөрийнхөө яг орох гэж байгаа мэрэгчлийнхаа тэр яшиг хичээлүүдийг өгөөд тэрэндээ бүр яг анхаарлаа хандуулчих юм бол зүгээр гэж бодож байна. Тийм тийм. Ялч чуу тийм шүү. За тэгээд яэш өгөөд их сургуультай орлоо. За их сургуулаа яаж сонгосон бэ? Манай гэрээ хүмүүс бол ерөнхийдөө шууд мост орол гэсэн шүү дээ. Би чинь бас боо юм болсон. Яг яах уу гэж амар их бодоод би ч юм бас нэг жоохон юм урлагийн авьяастай баггүй юу? Нэг жоохон авьяастай. Тэгээд цөөст орчд юм уу ч гэж одоо эсвэл би ямар нэг 12 дугаар ангиас ч ер нь 10 жилээс ингээд амар K-pop, K-drama гэдгээр нэг юм солонгосын хоббитэй хүн байсан баггүй юу? Одоо ч гэсэн ер нь хоббитэй хэвээрээ. Тэгээд тийм хоббитэй хүн чинь яг үү? Солонгостой холбоотой юм дарнаа гэл Улаанбаатарын их сургуульч нэг 2-2 жилээр ингээ 2-1-2-гийн хөтөлбөр интертэй байдсан шүү дээ. Тэнгүүд шууд Улаанбаатарын их сургуульд орноо, шууд Солонгос явнаа гэд бодож исэн. Тэгсэн чинь тэгэд угаасаа мөс Улаанбаатар хоёрын ял нэг нь ер нь заа гэд бодож исэн л тоо. Тэгээ манай гэрийнхэн чи зөвөр мөс л ордол тоо гэд угаасаа Монголын уган сургууль нэр хүндтэй гэд тэгэл заа
ер нь л most ор идэ л гэж бодож исэн. Манай гэрийнхээ ер нь тэгэл зөвлөсөн дөө. Тэгээд оноогоороо шууд орж байгаа штэ. Хэр хүлээгдэж исэн? Яг хүссэн салбартаа, хүссэн сургууль тэр нэг. Одоо most чинь салбар салбараараа хуваагдаж нэг хүсэлтэд өгдөг штэ. Тийм, тэрэн дээр яаж исэн? Тэрэн дээр чинь бас буу юм болж исэн яг нэг оноогоороо тэнцэл. Би ч одоо уг нь амар гайгүй оноотой. Гэхдээ хүүхдүүд төсөл юм амар оноотой байсан юм болов. Би ч уг нь 600-аас дандаа дээшээ оноотой байсан л тоо. Яг бүр 600-ыг бохорч бүр дээшээ. Зарим нь бүр 700 хэд мэдчихвэл. Тийм байж исэн. Тэгээд ямартай ч нэг жоохон хүлээж исэн. Би ингээд яг орч харсан чинь хүлээлгийн шатанд ч л миний ингээд хүүхдүүд ягаал яваал байдаг. Би бүр байдгүй. Яанаа гэхэл нөгөөдгөө хараал яц ганцаараа манай гэрийнх ингээд ажилла явцсан. Тэг ганцаараа нөгөөдгөө хараал яанаа одоо тэнцэхгүй бол одоо яанаа гэл бүр амар бодол. Тэгж ягаал нэг хоёр салбар сургуульд баг тэнцэж исэн баха. Тэгэл яг тэнцэнгүүд дараагийн яг миний орох гэжсэн салбар болохоор охноос эсвэл мөхгүй юу? Олонсоо ажилласан. Тийм. Тийш байж гисэн. Тэгээд яг тэрэндээ л орч чадаагүй. Тэр ч угаасаа жоохон баг хөөхд авдаг. Аха. Тэг яа мэдгүй жоохон хүлээх бол боломж байсан л ах. Тэгээ би шууд яарад хүмүүлэх ухааны сургуульд нь орцсон байсан. Аа хүмүүлэх шууд ер нь ал шууд ингээд тэнцсэн байсан байхгүй юу? Аа, шусчин дотроо нийгмийн ухааны салбар, хүмүүлийн ухааны салбар, нөгөөд нь юу вэ? Нийгмийн ухааны салбар. Аа, тэгээ нөгөө аа, нийгмийн хүмүүлэг шууд биологи их болов. Аа, бус шүү дээ. Тийм. Бус. Тий. Аа, ер нь шусчин тэнцсэн байсан байх шүү дээ, тий? Тий. Ер нь тэг биологи нь биш юм ууса. Аа, нөгөө хоёр нь ч л тэнцсэн байсан. Тэгэнгүүтээ шууд за орж агаад юугаа салчих болдог гэдгийг бас мэдээд авсан. Нөгөө өмнө нь тий салбраа салчих болдог гэх. Салбраа салчих болдог. Гүү шууд 2 дугаар курс эцээ ингээд 12 жил 24-ийг судалчингууд шилжиж алтаа гэнгүүт. За орцсон л юм чи юу н болон доо гэж бодоод тэгэл орсон доо. Би бас яг тийч л орсон доо. Тий яа. Салбраа салнаа л гэж бодож орсон. Тий. Тэгээ би бүр шалгалт өгсөн шттэ. О тийм үү? Тий. Тэр шалгалт нь ямар байдг юм бэ? Би чинь шууд 1-р курстээ орчоод олон улсын харилцааны ингээд дэрэгдэх дипломат клуб байдаг, хэвгүй юу? За. Тэр клуб руу шууд орж исэн. За. Шууд охноос дорно гэж бодсон чинь за тэгээд гоё ёо тэ клубд ороод бас найзуудтай болъё те ингээд гоё их сургуулийн амьдрал эхэллээ гэд. Тэгээд дипломат клубд ороод төгсөх хүртлээр ер нь 4-р курсынхаа намар хүртэл явсан уу? 4-өө баг яваагүй ч гэж магадгүй. Ер нь манайхан тэгээд өгөхгүй угаасаа нөгөө диплом бичнэ гэд. Аха. 4-өө нэх юу ядгу. Суудгу яг 3 хүртэл ингээд амар идэхтэй явдаг. Тэгээд шууд нэгээсээ орчиж байгаа юм чинь. За одоо охноос л орж ирэх юм чинь энэ клублуулаа орё гэд. Тэгэл клубтээ ороод ингээл янз бүрийн юм хийж мэгэл. Тэгэд өвлөн шалгалт өгч исэн яг нэг семестр дуусаад хаа 2 семестр нэг семестр дуусаад. Тэгээд хэр олон хүүхдүүд? Бас тийм баг хүүхэд бол байгаагүй. Гэхдээ нэг 20-30-аад л хүүхдээсэн баг. Тэгээд тэр чинь шалгалт нь бол яг л нэг олон улсын арилжаатай холбоотой. Тэр бол одоо хэдэн онд тусгаар тогтнолоо зарласан бэ, тэр дайн хэдэн он дууссан бэ ч юм уу, тэр тэрэг юу болсон бэ гэдэг яг нэг тийм олон улсын яг л тийм асуултнууд байсан. Зарим нь бичдэг, зарим нь ингээд дуулдаг. Тийм асуултнууд байж агаад тэгээд шууд хариуг нь гаргаж ирсэн. Би тэгээд ороод за ашиг ч юм уу доо гэж бодож ирсэн байхгүй юу? За тэгээд орсон жала байсан жала Нэг жоохон сонирхол буурсан үе байсан юм уу? Олон улсын ярилцлал орно гэд жоохон сонирхол буурсан. Тэгэл за энэ шалгалтыг жоохон ямар ч үгүй яах үтэй гэж бодоод ямар ч үгүй яах үтэй өгөөл тэгэл тэнцээх үлээсэн л та. Тэр дан хариугүй тийм үү? Хүлээжээ гэд угаасаа нэг 20-30 хүн төгсөн 2-3 багш
зэрэг шалгацгаар чи нөгөөдөг чи ингээл нэг багш дээр бараг 10 хүн шалгагдал. Тэгэл шууд нэрсийн шивэл гаргацсан бас. Тэгэл за угаасаа байхгүй тэгээг очиарсан угаасаа л байгаагүй. Тэгэл хэдэн оюутныг авт юм бол. Эсвэл одоо миний орсон танхимд одоо 20 30 хүн байлаа гэж бодоо. Дахиад нэг танхимд 20 30 хүн авсан байж бас магадгүй байгаад байгаа байхгүй юу? Тэр бол нэг олон хүүхэд аваагүй мөртлөөс үгээд нэрийг харахад бас нэг 10 хэдээ 15 6 ч юм уу нэг тийм хүүхэд байх шүү гэв. Одоо нэг сайн санахгүй л юм л та. Тэгээд бас миний манай дипломат клубд бас надтай цуг явдаг нэг охин байсан байхгүй юу? Тэр бас ингээд хүмүүнлэгийн ухааны сургалт тэнцсэн. Манай салбарт тэгээд бас евро шилжих сонирхолтой. Тэгээд цугтаа шалгалтдаг уд тэр охин л тэнцэжсэн. Тэгээд асуулт нь болохоор яагаад нэг сонгож байгаа юу хийх юм гэж асууж ирсэн. Тийм нэг нэг аман шалгалт энэ төр байд юм болов уу? Эхлээд аман шалгалтаас илүү ярилцлага шууд авч ирсэн дараагийн шатнд нь хоёр шаттай. Эхнийх нь нөгөө нэг шууд цаасан тест бүглөөд өгнө. Хоёр дахь нь ярилцлаганд орно. Үгүй гэхдээ юу юм биш үү? Нөгөө нэг яг ээшийнхээ оноогоор чагсаад орж байгаа оюутнууд байгаа шүү дээ. Тэр оюутнуудаас илүү амар цензур тавьдсан юм шиг байна тий. Ер нь аль тийш дээ тэр шалгалтыг өн тэр шалгалтанд яг юугаарч ирэхийг бол мэдэхгүй шүү дээ. Тэр цаанаас нь гээд шинжлэгдээд гаргаж ирж байгаа. Тэгэд бүх талын мэдээллийг мэдээлэлтэй байх хэрэгтэй тийм аз тий. Тийм амар олон юм уншиж тий уншиж судлаад тэр улсын тийм дайн энэ тэрэ тэрний хувьсгал гэл бүгднгийн мэдчих. Гэтэ ер нь ингээд оюутнуудыг яг илсүүлэхдээ бас тгийж ав болохгүй. Одоо энд нөгөө нэг энтхийн сургуулиуд бас их тэгдэж шв бид нар эхлээд эсээгээ бичиж өгөөд тгээ дараа нь ярилцлаганд ороод тгээ дараа нь тэнцүүгээ хардаг штэ. Яг тэрнтэй адилхан бас Монголын ийм ихтэйд сургуулиуд яг ингээд хүүхдүүдэд тэнцүүлээ тэнцсэн оюутнуудаа бас ярилцлаганд оруулж хэл бол зүгээр юм шиг санагддээ шв надаа. Тий хараа. Юу нэ хараад ахаар нэг юм яг үнэндээ бол жоохон хэцүү гараад ороод ирцэн л байдаг шүү дээ. Тийм тий. Зарим нь яг ингээ хаана яваад байгаагаа мэдэхгүй. Эсвэл зөв зарим нь хүчээр албаар оршоод ирцэн. Тэр. Тэгээд эн чин доот бас доотлт доотлогоо хүүхдүүдэд хүүхдүүдийнхээ замыг бас хааж байгаа гэсэн үг байхгүй. Тий шүү дээ арай. Яг нэг тиймэрхүү юмнууд чинь нөгөө багийн ажил мажил хийж явахтай амир мэдэгддэг шүү дээ. Эй, наа чинь өстой чи ингээ асуудал шүү нэр. Тийм. Ерөөс нь араас нь Google-эдэг, хөөцөлтүүлээдэг энийгээ хийчихэл тал гэдэг. Тэгээд так байж байж эснэ өмнөх өдөр нь гинт гарч ирээд би юу хийх үү гэж орж ирээд. Тэгээд ингээ хийх юм чинь байхгүй гэнгүүт юу яриад байгаа юм би танаа багштай ч юм уу. Эсвэл бүр байхгүй байж эснэ за PPT өгч би ярьчээ ч юм уу тэгж гарч ирдэг гинт. Энэ аль хэвээр үе цаг үе болгоны асуудал байна. Харин тийм. Наач нэрээ гэдэг үнээр асуудал шүү. Бүр багийн ажлыг хийх гэж. Тэгээ сүултээ багш нар ч гэсэн амар гоё мэддэг болчтой таг тий. Багийн ажлыг хин юу хийж ийн гэд. Хамгийн амар нь баруун тэр чин одоо яг ангиа сонгоод орцсон байсан баггүй юу? Аа. 2-2 дугаар курс уу 3 дугаар курс 3 дугаар курс гэсэн байж магадгүй. Тэр үедээ бас нэг юм хичээл үтсэн чинь ижилхэн 3-4 дугаар курсын оюутнууд байж ич амар гуйлгаж исэн. Тэгэд яг хичээл нь ингээд ордог байхгүй юу? За. Тэгэд хин ч юу ч хийгээгүй манай баг. Хамгийн амар нь тэр өдөр ингээд ярих хэвээр. Тэгэд би бүр ингээд араас нь амар ингээд бүр гээд гүүгээд дуу бүр ингээд уурлаад хүн болгоных нь баг ингээд нөгөө нэг чатан дээр утсан муцаа бичсэн. Утс руу залгаа, чатаар нь залгаад байхгүй. Тэгэл яа гэм би шууд үнэн хэлэнгээл. Тэгэд юучгүй ирж исэн. Тэгэ тэр өдрөө баг багшинд иргэд хэрэлтгэ шахаад. Тэгэд багшаа өнөөдөр ингээд манайхан юма хийж арай дуусаагүй маа гэж хэлээд дараагийн 7 өдөрт нь юм хийгээд тавьж исэн. Тэгэ тэрнээс хойшоо ерөөсө нэгч тахиж сууж ууж ярилцаагүй. Хилчээл нь огон дуусаагүй байхад тэгэ багаараа ер нь сууж байгаагүй нэг тийм сэнийн гараад байсан тал та. Зя тэгээд буцаад их сургууль руу орох юм бол нэгдүгээр курст ороод шалгалт өгөөд за тэгээд хоёрдугаар курсээс моц чинь мэрэгчлээ сонгож ордог штеп.
За тэрэнд бас дахиад жагсдаг тий. Чиний ингээ ээшийн оноо, кредит оноо, хөдөө Аха. бүртээ суулгасан кредит, тэгээд голч энэ чинь бас харж агаад бүгднг чинь нэгтгээд нэг дүн болгоод хэрэг хүрч бас нэг жагсаадаг штеп мэрэгчлээ сонгоход. За тэрэн дээр нөгөө гурван мэрэгжил сонгодог та. За ямар гурван мэрэгжил сонгож ирсэн бэ? За, Яагаад гурвыг бол сонгож ирсэн үндэ бэ? сонгоогүй баха. Тийм үү? Би шууд ингээд харж агаад яг надаа яг би яг юугаар явбал зүгээр юм болоо? Би яг юм сонирхолтой байж болох уу гэд ингээд харсан баггүй юу? Гүйлгээлээсэн хараал байсан. Тэгсэн чинь солонгос хэл орой судлаа ингээд гээд гараад ирдэг баггүй юу? Нөгөө нэг солонгос кей-поп дуртай хүн чи яах вэ? Иш орчтой юм уу? Кэшөө сонгоцон. Тэгэл тэгтээ бас тэрий чинь хөрхөө явсан ингээд отоогоор нь зохиолын анги. Би чинь Монгол хэл манай багш яг 10 жилдээ 5 төгсөөд шүү долоороо ордог штеп. Нэг үсрээд долоороо ороход ингээд Монгол хэлний багш аваад тэгээ бид нарыг ном амар уншууллаад эсээ бичээд бид нар 10 жилдээ ангараа Монгол хэлний улсын олимпиадад 3-т энтер орж исэн байхгүй юу? Тэнгүүд чинь жаахан бас Монгол хэлэндээ юм зуртай тэгэл утгаар нь зохиол тийшээ мишээ орчд юм уу гэж бодож байгаа л за за ер нь хамгийн туштай нь бараг солонгос хэл орон байсан гэд шууд сонгоод яг тэрэндээ тэнцэл орж исэн. Орон судлалт гэхээр яг яаж вэ? Энийг жоохон дэлгэрэнгүй тайлбарлаад өгч дээ. Аха, ер нь ингээд мост чи олон ангиуд эдэн штэ олон орны хилэн тусда орон судлал гэж тусда орчуулга орон судлал гэж хоёр тусда ангиуд байдаг. Тэгвэл орон судлал нь яг нийгэм соёл, утга уран зохиол, эдийн засаг тэрлөө бас ингэж голчилж үздэг байхгүй юу? Хилээ үзэхээсээ гадна. Тэгэхээр яг мэрэгчлэрээ ингээд явна гэх юм бол чи яг Орон одоо тухайн Солонгос улсын нэг салбар чиглэлийг барьж аваад тэрүүгээр ерөнхийдөө судлаач болно л гэсэн үг юм ба шүү дээ, тийм үү? Зөв. Тийм, ер нь бол тийм байж болно. Гэхдээ бас заавал Солон судлал гээл тэнгүүт чинь нөө ганцхан орон Солонгос гэж бас бодож болохгүй шүү дээ, тийм чинь. Орчуулагч юм ингээд олон тишээ хөрөх бас боломжтой шүү дээ. Аха. Анх нөгөө нэг мэрэгчлээ сонгож байгаа шүү дээ. Тэгээ сонгоод орж ирсэн чинь нөгөө нэг ихний Солонгос хэлний нөгөө дөрвөн чадвар хэлээ заадаг шүү бид нарт ярих сонсох уншах гэдэг. Тэгсэн чинь ярих сонсох дээр оюуны агш орж исэн байхгүй юу? Бүгд анхны хичээл дээрээ. Тэгэл тэгсэн чинь за ямар ямар чиглэл байна? Аль аль салбарын ухаан гэл орчуулга орон судлал хоёр хорлилдсан. Аха. Тэгэл тэгсэн чинь за яагаад аюу орон судлалыг сонгосон? Яагаад орчуулгыг сонгосон Аа, гэж яг бүгд тэр асууж исэн. Тэр бүр амар санагдсан ш надад. Яах гэж орж ирсэн юм ч лөө бараг тэгж асууж исэн. Тэрэн дээр юу гэж хариулсан? Чи одоо санаж байна тэргийг? Аа, тэр үед чинь яг хүмүүсийг ингэ сонсоо явсан чинь амар лаглаг юмч бас яриадсан байхгүй юу? Аха. Би яг нэг 3 дугаар салааны жоохон дундуурч үл ойгорч үл суудсан. Дундуур суудсан байсан хаа. Тэгс чинь багш амар юм сервисний нухацтай асуувал хүүхдүүд ингээл амар хариулал. Юу тэгээд би баг ингээд хөрөх боломжтой штэ. Би тэгээд ер нь Солонгост ингээд дуртай. Энийгээрээ цааш та үргэлжлүүлж суураад юу ч гэсэн нэг тэмэрхүүл юм ярьсан. Ер нь хөрөх боломжтой штэ. Ингээд орчуулагч чийж олно, гадаа танилцааны яамд чижилчж олно. Тэ ингээд жинхэнэ нөгөө нэг заавал нөгөө Дипломбат энэ гээд ядаг шиг Солонгост тийм харилцаатай бас хүм болчих болно штэ л гэж тэгжэл хариулчихсан. Харин би бас яг надаас тэгж асуухад нөх хүүхд талаас асааж байгаа штэ. Аха. Би бүр нэгийн хамгийн урд суудсан заяа. Аха. Тэгэл тэгсэн чи багш. За яагаад орчуулгыг сонгосон гэхээр нь би бодож байж таа. Багш энэ миний хоолоо олж идэх цорын ганц мэрэгчлээ юм баг. Багш тэгсэн чи юу гэж хэлсэн? Тэгсэн чи багш нэг юм гэсэн. За тэгээд юу хийж хоолоо олж идэх чинь? Орчуулга хийж. Орчуулга юм чи орчуулга л хийн штэ гэдэг. Орчуулга хийж хоолоо олж идэх гэсэн чи. Багш нэг юм гэсэн. За дараачихан явчихсан тэгсэн чи. Тэндээс яг орон судлалын нэг оюутан. Одоо гэхдээ та цуг төгсөөгүй. Амар мундаг харилцсан байхгүй юу? Би яг Солонгос орон судлалыг сонгоод яг Солонгост очиод Солонгос хүний тэр нөгөө нэг сэтгэл зүйн онцлог гэдэг штеп. Тэр сэтгэл зүйн онцлогийг нь судлах гэж би ингээд Солонгос орон судлалын мэрэгчлээ сонгож орж ирсэн. Аха. Би бүр пөө хүн чинь бас тээ ингэж сэтгэж бодож явдгийн байна. Чинь ийм төлөвлөгөөтэй, ийм зорилготой байдгийг нь гэсэн чи төгсөөгүй шүү. Хамт.
шилжээ бодгоц. О тийм үү? Тий, өөр салбар. Оох. Сэтгэл судлал руу орсон байгаасай. Харин тий. Тэгээ бас хүүхдүүд чи айгүй мундаг мундаг зэрлэг тавьж орчихсон. Тэгээ бүүндэ айгүй бол нь айгүй олоолаа эхэлсэн штеп. Аха. Тэгээ сүүл рүүгээ манай орчуулах чинь бүр сүлдээ арга хүрхгүй оюутан тай болж төгсөж байла. Мойсиг яг ингэ харах юм бол яг анги хамт олноор хамт байсны 3 жил болчиход байгаа байхгүй юу? Аха. Тэгээ нэг жил бид нар чинь ботгоо явж байгаа штеп юугаа мэдэхгүй. За тэгээд 2 дугаар курстэй нэг юм нэг ангиа олоод за энэ манай анги юм байна гэдэг байж итл нөгөө хэд нь хоёроосаа бас зарим шилжнэ. За тэгээд ингээ 3 4 гээд баг 2 жил ангиар байгаа байхгүй юу? За энэ 2 дугаар курсын чинь хэдэн хэлээ 11 сард төлөө корола гарсан шүү дээ. Оо за тэгээд 5 жил лөө тий 2 3 дугаар курс бол ер нь нэг коронагийн жил болоо л тэгээд амар гонхтэй өнгөрсөн. Аа. Корона бас л нөлөөлсөн шүү дээ. Гэхдээ бид нэг онлайнаар бүр хичээл сонсгож сургасан. Корона тий. За тэгээд оюутны амьдрал нь ямар байсан? Одоо манай подкаст чинь гол зорилго нь зүгээр л оюутны чинь амьдрал ямар байсан бэ? Суралцж байгаа хугацаанд чинь ер нь л тэр сурагчийн ч бай, оюутны ч бай, ер нь юу ч ер нь суралцж байгаа хугацаанд чинь амьдрал чинь ер нь ямар байна? Оюутны амьдрал ер нь бусад амьдралаас юу нэг өөр байдаг юм бэ л гэдгийг мэдэх зорилго таахгүй. Аа. За тэгээд эндээс маань бас манай оюутны залуус суралцаад өөр 10 жилийн дүүнэр маань ч гэсэн энэ сургуульд бас ингэж ордгийн байна. Энэ сургууль чинь тоторх уур амьсгал нь, тэнхмийнх нь уур амьсгал нь ийм байдгийн байна гэдгийг бас мэдэж аваасай гэсэн үгнээс хийж байгаа подкаст юм байгаа. Аа. За тэгээд ингэж бодох юм бол коронаг стоцх юм бол ингээ 2 жил бараг ангиараа яг гоё хамт байсан үе нь болж таарч байгаа байхгүй юу? Аа. За энэ үед ямар ямар хөвчөлтэй юмнууд болж байваа? Юу ч хэж болно. За байж бодё. Хамгийн түрүү санаанд орж байгаа зүйл чинь юу вэ? Хамгийн түрүү санаанд орж байгаа зүйл бол юу яаж байгаа байхгүй юу? Тэр 4 дугаар курсээс нь 3 дугаар курсын үүлээс нь ямар ч тач 3 4 2-ын нэг нь байхгүй юу? 4 ч гэж магадгүй. 4-ийн эхний семестр түүх ордог байхгүй юу? Солонгосын түүх. За. Солонгосын түүх ороод тэгэл бид нар чинь юм уу ярьдгүй багш ингээд асуугаарай гэлтэг нүд чинь хинэн ч ярихгүй бид нар чинь яг тэр багшаас айдаг манай тэнхмийн хамгийн амир багш эрдэнчийн багш ордог байла эрка багш тэгээ би бол амир дуртай байсан эрка багш та анхнаасаа дуртай байсан манайхан ч бас амир айдаг тэгтэл би хичнээн дуртай байсан ч гэсэндэ бас цагаура амир айн штэ салгалттай тий салгалналтай тэгээд яраарэ ярих юм байхгүй юу гэдэгт ер нь 16 7 өдрийн турш нэг хоёр хүн баг нэг ярьсан баха. Тэгэл хичээлдээ нэг хаа очиж нэг тасралгүй л суудаг байсан. Тэгэл сууж агаал хамгийн сүүлийн өдөр болол тэгэл 16 7 өдөр дуусаа за шалгалт ирлээ. Байдгүй хин ч юугаа ч уншаагүй. Маргааш нь шалгалттай шүү гэж байхад бид нэр өмнөх өдөр нь орой мөсийн 4 давхарт 2 дугаар байрны 4 давхарт ингээд найзуудаараа номоо дэлгэцэн. Тэгээд айц авч ингээд номоо ингээд домрууга толгороо цохиод тэгээд сууж исэн. Амар тэр чинь баг тий эхний семестрээс юм байна. Хамгийн амар нь тэгээд шалгалтнаа бэлдэхгүй шинэ жиллэрээ хөтүүлээ яах уу гэж бас ярьж исэн. Шинэ жиллэрээ тийшээ очи одоо лагерт дээр гараад хөтүүлээ ингээд гоё найзуудаараа тэмдэглэе гэж ярьж исэн баггүй юу? Маргааш нь шалгалттай ээжэж тэгээд трийгээ ингээд байжал хүүе шалгалттай штэ гэж гинэ цалаад за тийм ээ тийм юмаа хий гэж тэнгүүд байж гал ойлгож байна уу? Ойлгохгүй байна. Тэгэл за цайны уншсан сэдэв тайлбарлалтаа гэл тэнгүүд тэгээ нэг ганц хоёр юм ингээл тайлбарлалээ шүү тэгээд ойлгосон уу гэл ойлгоогүй. Тэгэл за унши яриачтэй гэл тэгэл байж байгаа л нэг нь инээдтэй юм яриад нөгөөд бүл нэг шиот ингээл өөр өөр юм яриад явчихж байгаа байхгүй шүү. Яа тэр маргааш шалгалт юу болсон? Тэгээд тэр чинь 8 9 мөс болоод бүр гадаамаа таранху болоод тэгээд яана хэдүүлээ. За одоо ингээд баг сургууль дээр хонох уу харих уу хараад унтахгүй юм аа хиймээ гэл ярьжсэн баггүй юу? Тэгсэн чинь багшуд тэр чинь нэг 9 мөс 9 үед л байсан бах 9 10 төгсөж байгаа.
манай эрх агш шууд Teams дээрээ маргааш шалгалт авахгүй ээ гэд оруулч тий. Бүр бүхэн баяр төрч ёо. Тийм аас тий. Ингээд яана ингээд уншаагүй амар ингээд олон сэдв 16 7 нэг гэдэг чинь бас тийм ч жоох юм биш шүү дээ. Тэр чинь баг нэг ном дуусгаж байгаа. Тэгж яах чи бид нэр нөгөөдгөө ингээд гихнээ лекцэн дээрээ сонссон ч гэсэн дээ өөрөө судлаад ингээд тэргийг ярих хэвээр тэгээд батл чин нэг ч юм хийгээгүй гараад чин өмнөх өдрөн соогоод тэргээ бүгдийг тээжлээ юу. Тэгэнгүүт чин л бөөм баяр үзтээ угаасаа багш эднэрээс барыг шалгалт авсан ч барыг худлаад гэж яг мэдчихсэн байгаа байхгүй юу. Энэ шалгалт авсан шал худлаа. Нэг ч яриагүй хүмүүс чинь одоо ямар юм бараа шалгалт өгөөд хэдэн оноо аваад тэрийг нь яаж тооцох уу гэдээ угаасаа мэдчихсэн болохоор бараг шалгалт авахгүй байсан ч дээр гээд. Тэгээ оруулаад биднэ шууд тэрийг нь харчаад хүүе хүүе нэг юм оруулчлаа гэл бөмбөнөөр орж хараалт гэл бөөнөр ориллол тэгэл тайван шинжилээ ярьсан байт юм да. Даант тэгээд ярьж ярьж аваад явч чадаагүй те. Хамгийн гол нэгтэй. Гэтэ ер нь ингээ харах юм бол эр кокси хичээл одоо бүр амар толгойд үлдсэн байдаг тий. Тэгэд юуны үеэр коронавигийн үеэр чинь бас ингээд 1-р, 3-р, 5-р хандсны хичээл ордог. Тэгэнгүүт чинь 1-р өдөр нь даалгавар өгчин, 2-р чинь хичээлээ өгөө, хичээлээ хийгээд нөгөөдгөө шалгу ингээд цээжлдэг юм айгүй хөгчдөг. Тэнгүүд ангийнхаа найзтай ингээд өглөө 7:40-сэн үү, хэдийн 20-оос эсвэл нөө 5 цагт нөгөөдгөө ингээд хоорондоо яриад цээжилдэг гэсэн шүү дээ. Бүр тэгж амар цээжилдэг. Тэгэд тэрийгээ ингээд семестрийн дараа ч хийсэн ингээд яриад одоо л тэл ингээд байна шүү дээ тий. Тэгэд нохож нохож хийсэн одоо л тэл ингээд цээжин байж шүү гэл ярьж илсэн. Яа. Гэтэ бас гоё ингээд 5 цаг тусаад хамт ингээд тэр чинь онлайн нар шүү дээ тий. Тий. Тэгэд ярьцэн гэхээр бас гоё. Бид нар бас яг ханд үзчихсэн байхгүй. Гэтэ тэр яг нэг 4-5 оюутан л үзчихсэн. Бурхан минь цөөх оюутан үзэх уул нэгэ гоё гэж бодсон чинь үгүй байсан. Яг хүн болгонтэй тулж ажилладаг уу. Тэгэд эрк акшн гол онцлог нь ингээд хичээл дээрээ тулгуурлахгүй бидний гэрийн даалгавар дээр тэр хичээл явагддаг байсан. Ваа. Хит гэрийн даалгавар хийгээгүй хам бол хичээл одоо тэгвэл ингээд байхгүй шүү дээ. Би та нарын гэрийн даалгавар дээр чинь л юм ярьмаар шүү дээ. Хийсэн юм дээр чинь ингээд өөрөөрөө ингээд юм хийгээд тэгээд эрк агшийн хичээл дээр PPT бэлднэ гэдэг бол ээ бурхам юм. Аа слайд бүр дээр нь ярьж байгаа чинь наа чи юу гэсэн үг байж та наа чи яаж байгаа. Аа. Өөр хитэ оюутан болчингууд чинь бүр яг тэгж байгаа шүү. Тийм бол тэгээд эрк агшийн хачаар та PPT гягштал бэлдээ сурсан. Аа. Тэр source source-ыг бол тест гаргуу бичиж байгаа юм чи доор нь. Эндээс энэ хуудаснаас. Тинтэ яг нэг бүрчлэн шалгадаг. Яг ийм ийм байх хэвээр стандарт нэм гээд. Яг л бодгоор тэгээд тэр чинь амар хэрэгтэй байгаад байгаа юм байхгүй цааш тааштай. Айгуу зүг дадал зуршил. Одоо ингээд бид нар ингээд магистрт орсон шүү дээ. Тэгээ магистртаа ингээд харахаар хэдий мэрэгчлээ бид нар солиод орж байгаа ч гэсэн тэ яг муйсаас авсан тэр мэдлэг, муйсаас авсан тэр бүх одоо юу гэдгийг дүрм журм гэхүү машин дээр арга барилын ачаарыг тэрэн дээр үндэслэгдээд бид нар яг ингээд цаашаа явж чадчих юм шиг даа. Яг нэг сурах арга барил олж авсан ч гэдэм үү те. Тийм. Яг за энийг яг ингэж чанартай хийх ёстой. Хийж хахад энд одоо юу гэдгийг магадгүй Солонгост бэлдээд ирж байгаа PPT-г яг ингээд муйсад бид нар зөндөө олоотой бэлдсэн шүү дээ хийж байгаа гэх тэр. Энд хийгээд ирэхэд яг бид багш нар аюу сайн хийсэн байна гэдэг үнэлгээ авч байгаа байхгүй юу? Тэгэхээр яг энэ яалтчихгүй муйсаас авсан тэр одоо дадал зуршил, презентацийн бэлдэх, хилтгэл тавих тэр бүх дадал зуршлыг муйсаас л олж авсан юм шиг санагддаг байхгүй юу? За. Их сургууль тэгээд ингээд явж ижээ. За их сургуулийн танилцах, одоо тэнхмийн танилцах гэж болдог шүү дээ. Аха. За тэр яаж исэн бэ? Юу болж ива? За нэг гонэгтэй юм хэлэхэд тэнхмийн танилцах дотор нэг удаа л явж исэн юм биш нэрэ амар худлаа ярих гэд хизээч явж байгаагүй гэдэг гисэн чи ярина явцсан байдаг юм шүү. Гэнэт дон гэд орж ирж штэ. Тэр үед чи 3 дахь курс байсан уу 4 дахь курс байсан уу тэр хоёрын нэг дээр л байсан ямар тач доотлын курсийнх энэ 3 дахь курс байсан баха хоёрын доо танилцсан гэд орж исэн юм байна. Аа яшиг удаа. Тэр чин
паркийн парк руу орох үед чинь боллингийн газар орж ирсэн. Хамт явжсэн юм биш үү бондо? Аа, тийм үү. Тэгээ тэр нь л яг нэг л удаа тэгж явжсэн. Тэгээ дараа дараагийнх дээр нь юу нь явж чадаагүй тий. Аа, би бас яг тэр боллинг дээр нэр явжсэн юм биш үү? Анх нөгөө бид тэрийг 2 дугаар курс орж ирж байхад нэг танилцах болж исэн да. Тийм, тэгээ дэдлийн курсынх ингээд дуслан байшин авцсан тэрэндээ ингээд очиж танилцаад тоглоод байд гэт. Тэгэд тэгэл жоох айсаарагаал угаасаа нэг танихцгүй гараад чи яаж явах. Тэгэд явч чадаагүй шүү дээ. Ань тийм тас явж таггүй боулинг дээр л нэг явж исэн юм. Хонхны баяр боллоо. Аа. Хонхны баяр ямар исэн бэ? Энд чи амьдралдаа ганц үдсэж байгаа баяр шүү дээ. Тэгэлгүй байх. Яг бакалаврын хонхны баяр. Яг тэнхимтэй тэгээд найзуудтай хонхны баяр бол гоё юмсан. Маргааш нь марга өөр төтлөөсөө. Хонхны баяраараа би дээлээ яг өөрөө ингээд загварыг гаргаад эсгүүлээд хит хоног ингээд ханзуун манзуун дээр нь ингээд шигтгэмтгэ ингээд дээр нь шигтгэмтгэ би өөрөө ингээд гар би оролцчих хийсэн шүү дээ лээ. Тийм үү? Ага. Бүр ингээд гадаар яваад их гоё дэл олохгүй. Тэнгүүд за за ер нь хиллэг чи гэд тэгээд өмнөх шөнө нь маргааш нь ингээд яг хонхны баяртай өмнөх шөнө нь би ингээд ханцон дээр нэг юм юу ойж ил одоо нэг юм торон цэцэн мцэг ойж мойж ирсэн шүү дээ. Яг тийм ер нь ингээд харсан чи дандаа яг юм их тулгаж хийх юм тийм үү? Ага харин тийм. Яг нэг тийм наад цаа ингээд хамгийн сонир муу зан монголчууд энэ ч юм уу эсвэл нэг заа заа гэд амир байж ясна өмнөх өдөр нь хийж байдаг. Гэтэ бас нэг тийм алтрын болтор муухай юм ийггүй бас нэг жоохон хичээгээд хийч дээмөө би бол. Тэгээд тэгсэн чи энэ тулгаж хийдэг занг нөгөө нэг бид нар нэг ийм хичээл цаар үзэхтэй төгсдөг хэл хэзэм шиг онол арга зүгээр. Аха. Тэн дээр семинарыг нэг ганцхан нэг эрэгтэй багш ордог. Тий. Тэгсэн чи тэр их шиг жоохон Монгол оюутнуудын тулгаж хийдэг зан нь яг давуу тал нь ингээд харах юм бол Монгол оюутнуудад юу хамгийн их байдгүй хэрэгэ богино хугацааны ой тогтолт айгүй өндөр. Аха. Тийм болохоор ямыг тулгаж хийдэг. Аха. Удаан хугацааны ой тогтолт байхгүй. Ерөөсөө урьдчилж 7 хоногийн өмнө 14 хоногийн өмнө бэлдэн гэдэг зүйл байх. Аха. Шалгалтанд ч адилхан, юунд ч адилхан тулгаж хийгээд. Яг өмнөх өдөр нь гэл уншаал тэгээ маргааш нь хийнгүүт нэг гайгүй авцсан ч байт юм уу эсвэл яг нэг уншсан юмнаас норч ирээ. Тэгээл яг шалгалтны дараа шууд ингээ цагаараа л эхэлж байгаа шүү. Тэгээд гэтээ энэ дээрээ тэр стандар юм тэгэхээр болохгүй зүйл гэдэг. Он ан шоу эстаунд. За тэгэхээр юмр хүүхдүүдээ сурагч нараа оюутнуудаа ямыг тулгаж хийж болохгүй нэ шүү. Тий. Тулгаж хийдэг замга бүүнээр болох хэрэгтэй. Тий. Монгол төрхөө багш нарынхаа нэг юм нүдийн курс за гээл толгойг нэлээл өнгөрчдөг болохоос энэ ч ярээд ингээд олон улсын хүүхдүүдтэй ингээд өрсөлдөд ингээд гарах юм бол үнэхээр амар моо сүлийн нэг угасаал нүд гуурсан гэдэг нь яг нэг юм арга цаас нь бидэгдээд байдаг. Угасаа бид нар тийш сурч байгаа зүйлэрэл холоолж идэн сурч байгаа зүйлэр амьдрал ингээд бараг надтай үүрт хамт байх зүйл шүү дээ миний мэрэгжлэх гэдэг бол. Тий. Тэгэхээр тэрэн дээрээ хүүхдүүдээ ядаж ингээд те битгий нүд хуураарэ, битгий өөрөө өөрийгөө хуураарэ. Зөндөө олон туршлагаас өмцлөж хоёр хүний туршлага дээр нэгтгэж ярьж байгаа зүйл юм шүү. Үнэн. За тэгээд хонхны баяр нь болоод үгүй гэхдээ хонхны баяр гэснээр тэр яг Муйси хонхны баярын зохион байгуулалтаа хийх гэсэн тий чамд тэгээд санагддаг уу? Тий, ер нь бол гоё хэсэн, ер нь гоё болцсон байсан. Өмнө нь яг сургууль руу орсон чинь ингээд ер нь тогтчулж өгчүүлээгүй. Тэгээд хамгийн амар нь бас нэг юм болсон юм аа. Миний дугаар болохгүйсэн байха. Нөгөө нэг хонхны баярт оролцохгүй юу гэдээ асуугаадж тандал тавьжсэн шүү дээ залгаад. Тийм. Яг зохион байгуулалтаар хийх гэдээ хэдэн санал шилээтэй хин хиний дипломыг шуудангаар явуулах уу хин ирж авах уу гэд. Чамнууд залгаж ирсэн үү? Үгүй. Оо тийм үү. Тий би яг нөгөө зохион байгуулагч нартай цуг ажиллаад явж ирсэн. Аа тий ангийн дарга явж ирсэн шүү дээ нэрээ тий. Тий. Тий тий. Би чин гоо заяо. Тэгэд надлуу ингээд нэг залгацсны нь баг аваагүй ч лөө. Нэг хоёр залгацсны нь аваагүй. Тэгэхээр хоёр гурав залгацсны нэр нь миний утас ингээд
өөр дугаар дэрч билүү. Тэгээд ямартай ч авч чадаагүй би дугаараа. Тэгээ манай ээж рүү залгсан чинь өөртөө ярмаар байна гэд юу яцсан. Наттай л ярьж надаас миний ам үчгийг авна гэд тэгээд манай ээж очно гэсэн чи тэгээд тэрийг хүлээж аваагүй байгаа байхгүй юу? Тэгээд ингээд сургуулийн групп дээр ирэх хүүхдүүдийн нэрс энээрэгэд оруулсан чинь минийх ингээд байдгүй. Тэгээд би ингээд гайхаад яна гэд ингээд шууд орно гэ миний нэр байхгүй наа би ингээд залгсан чинь надлуу залгсан би аваагүй маа гэдгс чи одоо тэгээ ямар ч арга байхгүй шүү дээ. Нэр чинь байхгүй бол байхгүй. Гэт би тэг өмнөх өдөр ингээд шууд паниктаад юу вэ? Яна би ингээд тэг юмнуудаа бэлдээд явж хахад би ингээд очиж авч чадахгүй бол яна гэт тэгээд тэр нэг сургуулийн зөвлөлийн дарга гэдэг ойдны зөвлөлийн бас нэг юм гişүүн байсан ба. Тэгээд за нэг юм бас нэг удирдлагтай ч лөө тэрлүү бичээд үзье гэд би тэгээд залгаад бичиж үтсэн чинь а за тэгвэл маргааш очиод уулзчих гээд шууд сургууль дээр очиод тэр нэрсэн мэрс бүртгэж байгаа үнтэй шууд уулзчих гээд тэгээд маргааш өглөө 9 цагаас жилүү очих гооч орой гэдэг нь 8 бараг 50 30 40 гэж яхад үдэн гоцож хэлэх яах вэ? Нөгөө нэрээ оруулах гээд тэгэл хүлээгээлсэн нөгөө багш ирдгүй яана гэл багшаа та тэр нэртэй багш мөн үү тэр нэртэй багш байна уу гэлсэн чинь ирээгүй байна гэл гадаа нэг л амар хүлээгээл одоо яана гэл нүдг чинь цаг нь тулсан тэгэл хүлээгээл суужсэн чинь ашгүй тэр багш ирсэн үү гэсэн чинь ирсэн байна би яана гэлээс яа сайн мөн үү би ингээд тоцорсон юм аа залхат нь авчаад өгөөм аа гэтхэд ингээд харс чи миний нэр хамгийн дээдлт би тэгээ төгсөлтөөр ингээд хөө 200 хэдэн хүүхэд сууж хагад хамгийн нэгдгэрт би сууж исэн шүү Тийм үү. Хамгийн ортлын санал дээр би хамгийн ихэнд нэгдгэрт байж байгаа. Орон судлалын нэр бүр урд суусан шүү дээ, тий? Тий. Би яаж ч анууч ингэ даагаар эхэлсэн нэртэй. Тэгээд нэрсийн дараалалар гэдэг юм уу? Би хамгийн ихэнд сууж ирсэн. Тий, тэгээд таарсан чинь яг ингэ шаардлалцсан миний нэрийг хүлээлгийн жагсаалтанд орсон. Аа. Тэгээд яг бүр ирэхгүй ч гээгүй ирэнч гээгүү нөгөө нэг ингээ юун гот нь шаардлалцсан аа миний нэр хамгийн дээдлэлт нь байна гэсэн чинь заа заа ингээд болцсон шүү ирээрээ гээд аа тэгэл тий харам би бүр амар айжсэн яана ингээл заа заа юугаар л диплом авд юм байж тээ шуудхан гаар л диплом авчт юм байж ингээд гээ бодоод бүр яжсэн штт ёо харамсалтай штт шуудхан гарах юм бол тий харам бүр амар муухайхгүй юу тэгэл очиж тэрийг нэг зөвцүүлж ийж Яа, орч ижилээ. Айгу, хонхны баярч бас гэхдээ юмны явдал судалтай юм билэ шүү. Тэр цохон бид нар чин ингээд бүх юунуудын тэнхмүүдийн ангийн дарга нар нь бүгд уулзаад. Аа. За тэгэл яах уу гээл бүгд ярьж авахгүй тойрч суугаал нөгөө нэг юутэй цохон байгуулагчтайгаа. Ингээд чивэл яаж юм гэсэн чи бид нар хоёр дээр юу гэхийн нөгөө нэг 343 байдаг штэ. Хоёр давхрын. Тийм том тэнхэм. Тэрэнд хийн гэсэн чи юуруусо санаанд ордохгүй. Аха. Тэгээ бүүн дээр нэг групп чатаар бахан ярьдаг байсан да. Энд чинь даа чи гой болохгүй юм шүү гэд. Тэгээ нөө бид нар Мойси нэг дээр авмаар байдаг. Нэг ч айгүй гоё штэ. Тэгсэн чинь Мойси хоёр дээр болно гэд. Тэгээ бүр бид нар наа чи болохгүй манай тэнхмийн хоёр өс над чи хүлэн зөвшөөрөхгүй байгаа гэл бахан гэл мэтгэлзэн баг болж байгаа бол. Өгөн талбай дээр хийн гэд тэгж ярьж исэн штэ тий. Тий. Талбай дээр бүр амар суртэ. Яг тэгэхээр Мойси чин тэр чин 80 жилэл 85 билүү. Айн баяр давхцсан мэс. Айн баяр давхцаад тэгшилцэн тийм айн баяр давхцаад тэгэд бид нэр ингээд мойс талбай дээр ингэж хийнэ гэж ярьжсэн боловч талбайн зөвшөөрөл интерес бас болоод тэгэд гинт ингээд болохгүй болоод за мойсийнхаа ер нь хоёр дээр хийцгээе. Нэг дээр угаасаа яг гой том лекц таньхан байхгүй. Аа юу гэдэг нэг дээр яг гоё болох боломжгүй хоёр дээр л яг гоё болно гэд. Тэгээ бид нэгээ тангалттай гоё зохион байгуулчихсан байх бол тэр юусе тэрэнд битээс назав маш гоё цэгцтэй цэвэрхэн гоё болох нь битээс назав гэл. Тэгээ бид нар юусе итгэхгүйсэн бохгүй. Аха харин яг тий яг ингээд зөв хөндлөнгийн нүдээр харахаар хоёр ч нугасаа яг нэг юм ер нь бол байдгаар сургаа штэ. Тий. Тэгэнгүүт амар ингээд амар сониор төсөөлөгдөж байгаа байхгүй юу? Яаж янзлаад яаж гой болгосон тэгээд гой болох юм уу гэдэг ийм өнцгөөс харагдаж байгаа хгүй яаж бодсон эхлээд талбай дээр хийнгээд амар гой юм ярьж байна гин талбай дээр болгоо болчингууд чинь ингээд манай чинь ингээд мөс штэ ягаад ийм муха хийж байгаа юм бэ
ингээд өөр сургуулиуд чи ядчих чинь өмсөн өргөөчлөө ингээд гой гой газар түрээслэх хийсэн байсан шүү дээ. Тэгээ юби палас болоос түрээслэл. Тэгсэн чинь манайх сургууль дээрээ хийнэ гэдгэцэн чинь манайх нь чинь ер нь сургуулаа тэр аяара манайх яхалэрээ ийм нэр өндтэй том сургууль ээж ийм зөвхөн сургууль дээрээ хийдин. Ямар сургууль нь тийм том том юмд хийгээд ямар нь юмд хийгээд аа ингээд тэрнээс олж айгүй их буу юм болчихсон. Тэгээд яг хуу тэр үедээ бас төгсөж байгаа хүний хувьд харахад гоё хийчихвэл бас гоё штэ тий гоё дурсамжтай. Гэхдээ яг хуу хоёр дээр бол муухай гэж хэлэхгүй. Гэхдээ одоо бас ерөөс таалагдаг байхгүй. Үгүй наа чи хоёр дээр ингээд болохгүй. Яаж ч чадсан гоё болохгүй штэ гэсэн чинь яг оролцоод ингээд нөгөө зохион байгуулагч нар хэлчихсэн байхгүй бид ингээд нэг удаа итгэж болохгүй юу бид нар үнэхээр гоё зохион байгуулнаа ерөөсөө мартагдахааргүй аюу гоё зохион байгуулалттай жив юм. Гэтэ яг хуу бид нэр өөр газар ингээд түрээслээд хийж болно. Гэтэ ингээд хамгийн эцэс сүлд ингээд бодоод үзэхээр талбай биш л бол бид нар ингээд зөвхөн сургууль дээр хийх нь зөв юм байна. Яг тэгэхээр эн чинь муу ус учраас бид нар яг ингээд сургуулаараа бахархах хэвээр бид утгаараа сургууль дээр хийсэн зөв юмсныхан байна гэж бодсон. Тэгээд яг сүүл рүүгээ заа үнэхээр ингээд арга байхгүй юм болох гэе хоёр дээрээ бүгнөрө хийцгээ гэж шидэ. Тэгээд харсан чинь бүр өө зөвхөн байгуултнатай амар таалагцсан. Юурээс хоёрлоо илүү дутуу хүн оруулаагүй бид нар ингээд те ерөөсөө тэр тийм шаваарлтж байгаа хөл толгой олдохгүй байгаа тийм ерөөсөө болоогүй айгүй гоцгцтэй. Тэгээд нөгөө нэг бидтрийн диплом гартуулж явах явцыг эцэг эхчүүд маань муйсийн альч нөгөө нэг салбар сургууль руу ороод лайваар үзэх боломжтой уцаараа ч үзэх боломжтой болгосон шүү дээ. Тэгээд яг нөгөө нэг оюутан бүрийн зургийг нь астарч өгчээсэн санджина. Тийм тэр надад бүр айгүй таалагдчихсэн. Тэгээд юу нь бас айгүй гоё юм бэ гэхээр яг эцэг эхчүүдийн бараг бүгднгийн бараг чи эцэгчүүдийг оруулаагүй шүү дээ. Эцэгчүүдийг оруулах нэг юм танхимчлал уу гаргацсан. Тэрнээ зурагттай байсан шүү дээ. Тэгээ хоёр дээр зөвхөн оюутнууд орно. Тэр бас надад айгүй зүс нагцсан байхгүй яа гэхээр эцэг их нь эсвэл те эцэг ихгүй оюутнууд байж болно үн чин. А эсвэл үнэхээр тэр одоо юу гэдэг нь хонхны баяр дээр нь хүрэлцэж ирч чадахгүй байгаа арга гэрийнх нь ирэх боломжгүй байгаа ч оюутнууд байж болно шүү дээ. Яг тэр үед ингээд юу гэдгийг өөр эцэг эхчүүд нь хажууд нь ирээд бас тэр хүүхдийн сэтгэл зүйг бас бодсон болов уу гэж би боддог байхгүй. Аха. Яг ингээд хажуу талд нь найз нь ингээд эцэг эхчүүд нь ирсэн гоё цэцэг өгөөл байждаг нөгөө хүүхдийн арга гэсэн ингээд байхгүй байх юм бол хэцүү шүү дээ диплом авч яхад нь. Тийм болохоор ингээд яг бүгд адилхан жигэд гардаж аваал тэгэл гараад яг өөртөө яана вэ нү? Өөртөө асуудал гэж анада аягүй таалагдсан байхгүй. Тий. Нэг талаас бол тийм нөгөө талаас бол яг юм амар эмх журамтай лс яг айгуу гоц. Яг цаг цагаараа ороод суугаал яг ямар ч шамбаралцсан, боогнорсон, хэрүүл уралтай ямар ч тийм байгаагүй тэр бол гоёс. Тэгээ малхайгаа шиддэг бас айгуу гоёс энэ яг нөгөө нэг. Тэр стори одоо хүртэл надад байдаг шүү дээ тэр бичлэг. Тэр бүр айгуу гоё санагдсан тэгээд мойсиг одоо төгсөж байгаа оюутнууд байх юм бол хэрэг хонхны баяр магадгүй яг энэ хിവэр ингээд уламжлал болоод хоёр дээр хийгдэж байгаа бол оюутнуудаа итгээд үзээрэй. Хонхны баяр үнэхээр гоё цэгцтэй, маш гоё эмгэх журамтай явагддаг юм бэ лээ шүү. Тийм болохоор ерөөсөө асуудал гэж харалтгүйгээр муухай болно гэж санаа зовлохгүйгээр итгээд үзээрэй гэж бас туршлагаасаа хараа зөвлөж байна. Үнэ. За тэгээд их сургуулаа төгсөөд аа саяхан магистраар хүрчихсэн тий. За энэ талаар хоёлоо гоё ярья. Энд дээр яаж сургуулаа төгссөн? Сургуулаа төгсчөөл. За. Зун төгсчөө штэ. Тэгээд төгсчөөд төрч сайхан юу яана. Зугааллаа. Зун ч гал зугаалсан да баг. Тэгэл намар боллоо. Хичээл сургууль орлоо. Би хичээл байдгвэ. Сургууль байдгвэ. Төгсцөн. Ажил байдгвэ. Юу байж болоогүй, ороогүй. Аа. За, гэл. За, угаасаа л яах гэж энэ ингэж зорсөн, яах гэсэн мэдээж явна. Тэгэл сургуулаа хайгаал эхэлж байгаа юм чам. Тэр чинь бас нэг хөрхэн бас JSMS гээд явчих чамаа тэрнээс чи өмнө. Орж ирсэн 25 дуу. Тээ. Аан та. Тэгэл орол тэр мөрөндөө ажиллал. Тэгэл за за одоо яг сургуулиуд ээ юу эхлэлт явагдаж байгаа хаа гэл 9 сар эсвэл 10 сар эсвэл нү очсон чинь эхлэлт нь хаагдчихсан шүү дээ. Ер нь том том сургуулиуд гээд миний орчихсон сургуулиуд эхлэлт байдгүй.
Ингээд нөгөө нэг Sky гэд солиосын 3 байгаа штэ. Сөүлдэ, Янсэ, Конго, Кореяд. Тэгээд байдгүй ээ тэд нар ч нөгөө нэг аль эрт эхлэлтэй авчдаг. Би тэрийг нь мартцсан. Яана нэрэт штэгээд өөр сургуулиуд байгаад тэгээд угаасаа материалаа яалсан ч амжихгүй заад цаа. Ингээл дуусан байна дөө. Ингээд дараа жиллээс наашгүй юм байна. Гэт бодцсон. 2 3 4 сард юунаада өгчөж 9 сар эхлэлтэнд ороод 9 10 11 сарын 11 сард материалаа өгчөж 3 сарын эхлэлтэнд орж байгаа хгүй юу юу. Тэгээд яг орох гэсэн чинь минийх яг 100 чөлөө, яг 9 сард нь чөлөө дууссан. Би яг 10 сард нь очсон байж байдаг. Тэгээд оо яана дараа жил 9 сар болчлоо шүү дээ. Одоо яана гэж хамгийн дөрөнд бодогдчихсэн. Тэр үед би одоо яг юу хийнэ? Энд чинь ингээд карьераа хөөж эхлүүлэх үү? Эсвэл ингээд яг уу гэж бодчихсон. Тэгээд амар шаналж байсан шүү дээ тэр үед чи. Одоо яана ингээд сургууль байдгүй гэл. Тэгээд экспо мэкспо зарим нэг юм болоо. Тэр мэрийн ядчих чинь би чи өнгөрүүлсэн байсан баха бас ажил гэж явчаад. Тэгэл жоох оройтад очсон. Тэгсэн чинь манай одоо цугтаа ирсэн найзууд гэхгүй юу? Качангийн сургууль байна лээ. Би ингээд харсан. Ингээд топик 5 6 таа бол ихний семестр 100% тэтгэлэгтэй юм байна. Хойлоо ийшээ явъя л да гэдэг дээхгүй юу? Тэнгүүд нь би ямар сургуулийн гэл амар бас чамлцсан нөгөөтөө амар лаг сургуульд орно гэж бодсон юм чинь жоох ингээд сайн сонсч мансч байгаагүй ч юм уу сургууль ямар сургуулийн гэл бас гэж бодсон бас амар муухай юу ч хүн байж чи. Тэгэл цуг явъя л да гэл намайг амар ятгаал тэгэл би чин наана оо та бодчих жолио найз нэг мөсөн баг 9 сарда орох гэсэн сургууль руугаа юугаа яваалаад үзт юм уу гэл амар яриал. Тэгэл чи явчих л та одоо 3 сард гоё штий. Заавал нэг амар тэгж яадын хойлоо тэлдэж тэтгэлэгтэй очичин чиний хүсэж байгаа мэрэгчлэлчин гэсэн байна штэ гэл. Тэгэл манай их ч бас чи одоо яваа чи юугаа яг байгаад байна гэл. Тэгэл за тэгээ тэгээ гэл. Тэгэл ирсэн штэ шууд. Чичугаса юун ч гэсэн бас болоогүй ажисан. Хоёрдугаар хэлж хэлсэлт гэж ав тэг байсан нь бас их азралсан баггүй. Тэгээ 2 дугаар хэлж хэлэлтээр нь орж ирсэн. Бас гацхан чинь нэмэлт хэлсэлт энэ төр бас авдаг. Тий. Нэмэлт хэлсэлтээр нь орж ирсэн баггүй юу? За тэгээ ямар мэрэгчлэр магистртаа орж ирсэн бэ? За магистртаа яг солон сарын шиг юм ал онлайн ёнсан гангуа гэдэг баггүй юу? Тэнгүүд энэ зөвхөн медиа communication ing гэж хэлж байна л доо. Заяг гоё мэрэгчлийнхаа тухай гоё тайлбарлаж өгөөч. За, манай мэрэгчл болохоор дотроо ийм олон хуваагддаг. Маркетингаар бас явж болдог дотроо. Зар сурталчилгаа байна, нэвтрүүлэг байна, хэвлэл мэдээллийн байгууллага болон видео гэсэн ийм дотроо энэ бүрийн чиглэлтэй. Нээс дотроос ер нь бодоод үзэх юм бол ингээ видеогоор чиглэе гэх юм бол нөгөө нэг одоо ютубер ч юм уу нэг хүний нэвтрүүлэг гэдэг штэ ер нь бол 90 бан сум хувийн төлөвлөгч төлөвлөгөө зохиож өгдөг ч юм уу одоо ийм юмны дагуу ингээд ийм контент хийж байна гэд эсвэл видео журналист компьютер график гэдрээр байж болж байгаа эсвэл сонингийн газар ажиллаж болно эсвэл нөгөө юу ивент зохион байгуулагч. Сэтгүүлч энэ төрөөр бас ажиллаж болно гэсэн үг үү? Сэтгүүлч тийм, сэтгүүлч тэгээд producer, PD, announcer. Тийм байж болох гэсэн үг тэгээд. Ер нь бол их олон тал руу хөрвөж орох боломжтой гэсэн үг. Тэгэр чи юу гэдгийг мэрэгжлийнхаа ачаар даваа талаар яг нэг зүйлд богдох байх нь шүү дээ. Яг өөр ажлын байран дээр ажиллаж байгаад дахиад давхар чи өөрийнхөө хувийн ямаач гэсэн хийх боломжтой. Тийм. Нэг мэрэгчл сурснараа. Нэг мэрэгчл эзэмшснээрээ өөр бас ажлын байрыг өөртөө бий болгоод карьераа гаргаж болох нь шүү дээ. Тийм. Тэгж болно гэсэн. Гэр нь интернет одоо тийм. Ер нь бол одоо чи ингэдэг интернет хөгжсөн одоо интернетийн ирэн үе шүү дээ. Тийм болохоор чи яг энийгээр явал яг л нэг хаалаа олж идэв шүү дээ би гэдэг шиг л.
байхгүй болохгүй, интернет байхгүй болохгүй, улам л ингээд юм сууд нэмэгцээр байна. Сая коронавигийн үеэр ч нэг онлайн дээр гэрээсээ ажиллаа явдаг юм чинь одоо юу яллаа шүү дээ, тогтож эхэллээ шүү дээ. Тэгэл нэрэл ирээдүйд бас гэрээсээ ажиллаж болох үз юу байна, юу байх вүлээ, ингээд алга болохгүй юм юу байгаа лээ гэж бодоод үзэнгүүт чинь яг юм. Яг зөв. Би бас яг тэгэж бодож мэрэгчлээ сонгож исэн байхгүй юу? Эцээд тэгчний ингээд техник технологи тэг өндөр хурдтай хөгжлөөгээд хүн хүнтэйгээ харилцах, а одоо тэр харилцаа ингээд нийгэмд хүн хүнтэйгээ харилцах харилцаа хизээч дуусахгүй байна. Хизээч ингээд зогсохгүй юм байна. Яг тэгээ нийгэмд хүн хүнтэйгээ харилцчих, яг бид нэр технологи интернетийг ашиглаж байгаа боловч яах гэж ашиглаж байгаа. Бид нар бие биенийгээ холбоо харилцаа тогтоохгүй ч ашиглаж байгаа. Нэг тэмтэй адилхан хүн хүнтэйгээ харилцах харилцаа хизээч дуусахгүй байна гэж бас нэг талаараа бодож исэн байхгүй юу. А гэтээ чиний мэрэгжил бүр гайхалтай мэрэгжил ээ. Надад бүр амар таалагдлаа. Аа, тэгээ ер нь аль маш бааш өргөн талын өргөн цар хүрээг хамарсан байхгүй юу? Аа, бүр айгүй өндөр хүрэх чадвартай юм байна шүү дээ. Тийм, медиа маркетинг хийж болно, мобайлаар одоо юм ууч төхөөчж болно. Тэгэл дата журналист ээж болж байна. Эсвэл нөгөө нэг мэдээ бэлтгэдэг хүн болж болж байна. Эсвэл нөгөө нэг зар сурталчилгаа PR хийдэг. Тийм байна. Тэгээ тийм байж болно. Эсвэл журналист болж болж байна. Өөрөө сайт ер нь бол ингээд тийм сайт майтыг нээгээд тэрэндээ YouTube-ер болоод тэ ингээд ер нь л гээд болох боломж нь амар өндөр. Гэтэ ингэж бас харагдчихэ тэ. Яг энэ мэрэгчлэрээ дамжуулаад чи өөрөө өөртөө ажлын байрыг бий болох боломжтой юм байна. Тийм. Заавал нэг хүний удирдлагын доор нэг компанид заавал ажилд орох гээд зүгээр дах шаардлага байхгүй чи өөрөө өөрийнхөө ажлын байрыг өөртөө бий болгож болох юм байна гэж харлаа. Аа. Энэ ч гоё мэрэгчлэн аа. Тийм. Ер нь тэгж бодож байгаад яг сонгочихсон. Бохгүй. Айс гайхалтай. За тэгээд хамгийн түрүүлж Солонгост хурж ирлээ. Өмнө Солонгост ирж ирсэн юм уу? Яг ойтон ирж байгаа гэхдээ та. Ер нь бол яг гадаад одоо анх удаа гарч ирэл яг тэр Солонгос шүү дээ. За ямар байсан? Хүн болгоны асуудаг асуулт шүү дээ. За Солонгост ямар байсан бэ? Анх юу мэдэрсэн бэ? Яг гүнээр нь хэлэхэд юу ч мэдрээгүй. Ингээд гайхаад байгаа хгүй угаасаа. Би аль нэг солонгосын хорхоц шүү дээ. Драма мрама янз бүрийн юм үзээд баг Монголд байж байхдаа солонгост байж байгаа юм шиг л байдаг байсан шүү дээ. Тэгэл ирээл баг оостой за ирсэн газараа ирсэн юм шиг л ирж исэн юм да ирсэн юм шиг л за оо баг байдаг шүү дээ надах чинь гэдэг чим шиг тийм энгийн байдлаар хүлээж авсан нэг тийм аа яна энэ чинь тийм юм байна ямар гоё юм аа гэж ер нь бодож исэн юм одоо болтол баг гарч ирээгүй эсвэл би нэг тийм юмыг энгийнээр хүлээж авдаг ч юм уу би ч амар сэтгэл хөдлөл өндөртэй юм шүү дээ тий гэхдээ нэг тийм аа гэж яг хүлээж авч исэн бол юм одоо л байхгүй л байна гэхдээ бол мэдээж гоё яг адилхан юм байна. Би бас яг тийм. Угаасаа би яалтчихгүй муйс нөгөө нэг багш нар байн ингээл бидэрт хэлж өгч байгаа шүү дээ. Муйс багш нар ч бидрийг яг Солонгост очиж сургнаал гэсэн зорилготой бараг бэлддэг байсан шүү дээ. Та нар очиход очиж үзэх хэрэгтэй. Ядаж тийм сурдгүй маа гэхэд та нар ядаж аяллахаар ингээд очиж үзээд энэ улсын тий сурж байгаа энэ улсын хилээр нь хилийг нь сурж ингээд мэрэгжилэтсэн шүү дээгийн хувьд та нар заавал очих хэрэгтэй гэж заадаг шүү. Тэгээд тэсээр агаад ингээд бараг тийм мэддэг болсон. За энэ улсын соёл нь аанда ядаж ийм. За тэгэл бид нэрээр байнга бид нарт нөгөө нэг бичлэг үзүүлдэг тийм дулмагш ялангуяа. Бичлэг үзүүлэх энд нь ийм байдгийн, энэ хотод нь ийм байдгийн. Та нар очих юм бол ийшээ заавал очих хэрэгтэй гэл ингээл. Тийм болохоор бас би яг энэ чоны тэр нисэх онцны бодол дээр буугаал. За ер нь ийм газар байдаг та яг энд нь ингэдэг гэдгийг бүр ингээ бүгдийн сайн мэддэг. Тэгээд бас ингээ харсан чинь Монголд ч гэсэн Солонгосын яг тэр солиуд тэр үйлчлэгээний газрууд бас бүр нэлээд их байсан шүү. Монголд байдаг гэшин. Солонгост байдаг юмуд Монголд ч гэсэн байдаг. Тийм тийм бас зөндөө харагдчихсан. Ер нь адилхан яг сэтгэл хөдлөлөөр хүлээж авсан байж тээ. Би л ямар ганцаараа тэгж бодсон юм болоо гэж ашгүй. Уггүй байсан байна. Гэтэ зөвхөн солонгос хэлний тэнхмийн оюутнууд тэгж байж магадгүй.
Магадгүй өстө Тийм магадгүй бүр хэдэн жил угаасаа яг ингээд хичээл дээр очих болгондоо бид нэг 5 өдөр хичээл дэмж. Очих болгондоо солонгос юм байдаг, солонгос юм байна гэл үзэж харж байгаа юм чинь яг хажуугаар нас те драма марама үзэж YouTube-аар ингээд юм уу хат те үзэж чинь. Тэгэхээр яг ингээд яг мэддэг газараа ирж байгаа юм шиг л байсан да. За тэгэхэд хурж ирээд хамгийн анх хэн тосч авсан бэ? Хамгийн анх манай найз залуу тосч авсан. Аха. А нэр урнаатай цугарсан шүү. Тэгээд чи бас ирсэн шүү. Аа тий би урнаа тасах гээд. Тий. Тэгээд бит хоёр чинь остас буугаал юм ама үзэл шаруулчаал гарал. Миний утас ядчих чи интернет ордгүй. За. Хамгийн гонигтээ буусан чинь интернет ордгүй. Манай найз хороод байдаг. Минийх ордгүй би ингээд нацал одоо би буцсан шүү гэд хэлмээр байдаг байдгүй. Тэгэд өө яна болдгүй гэд бичсэн байсан чинь тэр нь явцсан. Ааха. Тэгээ манай нацал ингээд яна болдгүйс чи яна ингээд оруулахгүй юм шүү дээ гэд бодцсон гэдэг жаахгүй юу. Хэл дээр гаццсан гэж ойлгоцсон. Тий, хэл дээр гаццсан одоо яна ингээд буцаагдчих юм биш үү дээ арай гэд бодцсон. Би нөгөө тхэн нааша гараад ирчээд байдаг. Интернет болдгүй. Интернет болдгоо. Тэгэд би чи бүр ингээ фэндийн дараа яана ингээд бас гэрийнхэндээ би болцсон шүү гэх хэлмээр байдаг болтгоо. Хамгийн түрүүнд ингээ наваа тусгаж байгаа хүндээ хэлмээр байдаг байдгуу. Тэгээд тэр хэсэг нь явцсан. Тэгээл байжааж агаал за гадаа байж байгаа юм байлгүй дээ гэж итгэж найдал тэгээд шууд гарсан чи өөр зогсож байсан. Би бас хараагүй манай нэг зогсож байна гэдэг хэлсэн чи яа. Аа нэг залуу зогсож байсан. Тэгээд ойлмасан. Ойлаа. Тэгсэн шттэ. Гэтэ нэг сайн юм шокнд ороод шокнд орох нь цай шиг уг нь зунаа нэгэд зөвхөн байж байсан шттэ. Зүгээр амар эвгүй. Ингээд амар удаан хол байцсан чинь надад л амар жоох эвгүй санагдаж өрхөөс шттэ. Нэг юм бишүрхцэн. Эвгүй биш нэг бишүрхцэн. Амар бишүрхээд бүр ингээд тэрч чадахгүй. Утсаар зүгээр ирээд өгдөг. Яг уулзаад ирсэн чинь. Тийм. Чи тэрч чадахгүй. Тийм. За за хоёла параг дэ чи жоохон цааш явж хоёла шууд видео кол хийж гэдэх гээд томш бараг. Харин яг тэгэл дэ эн чинь нөгөө нэг юу яалцчихгүй хол байгаа харилцаа юм чинь те. За тэгээд сургуультаа хурц ирээд аа метрого хам шууд ойлгосон уу? Метро зааж өгөхөд тэгсэн штэ. Бид нар шууд зааж өгөх нь за ер нь бол мэдээж ингэдэг шүү тэгдэг шүү гэж хэлж байгаа штэ. Тэгтэл нэг тийм амар заалгаал оо өстой яана төрлөг гэсэн юм надад бас байгаагүй би ч бас өөрөө магтж байгаа даа чишээ яг го зүгээр амар хурдан ингэ гүлхэх ухаанаар аа гэд айлхаж таахгүй нэг тайлбар зүг өгөх нэг ганц хоёр хараад ч юм уу бас нэг тэгэл бид нарт яадаг байсан да ойны ахшаас нэг хичээл ороход метрог тайлбарлаж өгдөг байсан да ингэж явдаг шүү гэд тийм ер нь бол дэлхийн хамгийн ийм самбар юу гэдэг лээ тэмдэг тэмдэглэх ихтэй газар гэж ярьдаг шээ. Яг юм ойлгомжтой. Тэмдэг тэмдэглэх ихтэй биш. Амгийн ойлгомжтой юм заасан. Одоо энэ шугам лөө ингээ явах юм бол шар дээр ч юм уу хоёрдугаар шугам шүү. Тэнд явах цаа газар чинь нээшээ шүү гэж шууд тэр шугам дэр метро хүртэл ингээ зааж өгсөн ч юм уу. Тэд ер нь төөрөхгүй нөгөөдгөө ингээ дагаа явж хат очсон. Байж л байдаг тийм. Тийм. Тэгэл ийшээ явах юм бол энэ бодлоор явна. Тийшээ явах юм бол тэр бодлоор явна гэл уншиж чадах юм бол ер нь тийм төөрөхгүй шууд хараад ойлгоч боломжтой. Тэгээ бас мэдээж одоо интернет хөгжсөн үе байна. Гар утсныхаа аппликейшнийг сайн ашиглаж сурчих юм бол ер нь бол шууд цагт нартайгаа оролдоо л хаагуур хийхээр сох уу гэд ер нь явчихт. Тийм шүү. Болно. За, Солонгост яг хэрэгдэгддэг гол аппликейшнуудыг хэлээч гэвэл. Гол юм өөрөө л хэрэгэлдэгийг ярих юм бол мэдээж юу байна? Каток байна, Какотолк. Тигэт, Како метро, Како нэт, бэд, тигэт, купон. Купон байна. Тэгээ Оливион байна. Тимон гэдэг бас ихлэх гэж юм байгаа. Тэр нь яадаг биш амир. Тэр ер нь амир олон төрлийн юм зардаг. Хямтан Тэгээд амир хэмдэрсэн барамаранууд амир хэцдэг. Эхлэх гэж байна. Тэгээд cream гэд катэ тийм бутал. Ер нь брэнд юм зардаг. Тийм. Тэр.
байна. Тэгээд бас ингээд өйтсөн үедээ ингээд юу байна гэж орж хардаг юм. Carrot, тангын байна. Хүмүүс яг юу таараад байна. Тэгээ надаа бас хэрэгтэй нэрээ байх ч юм бэл лөө. Нөгөө нэг Монголын чинь юу дүүлээ. Нөгөө одоо Монголоор second дэлгүүрүүд гэсэн үг. Ер нь бол second. Тийм тийм. Тангын чинь яг нөгөө хэрэгэлсэн юмнуудаа одоо хэрэглээд нэх муухай болоо байгаануудаа зардаг. Тэр нь л хэрэгч. Зарим юмнууд бол шинээрээ байдаг юм байна лээ. Ер нь бол тийм юм зарах чагаа надаа юм юм байна шүү. Энийгээ зарна гэсэн юм. Ялгаатай нь тангын дээр болохоор заавал өөрөө очиж авдаг. Үргэлт байдггүй хаа тий. А тэр тэгтээ юу ядсан бэлээ? Энэс тэгбэнт үгүй явуулчих жол нь шүү. Шуудангаар явуулж болно. Тэгтээ шуудангийн мөнгө өөрөө төлөөрэй гэсэн юм байт юм бэлээ. Купон болохоор шууд нөгөө нэг шинэ бараанууд зарж байгаа учраас хаяга оруулсан байдаг учраас нөгөө нэг үргэлт дээр шууд үрдэрдэг. А танг нь шууд зарим нь очиж авдаг юм бэлээ шүү. За хүмүүсээ сайн сонсож аваарай. Сонсогч нараа ийм ийм аппликейшнуд хэрэг болдог юм байна шүү. Би ихтэй бас яг санал нэг хаг ийм аппликейшнуудыг олох голчилж хэрэгэлдэг. Шүү, купон бол купоныг бүрстэй гоё ухаж байгаа юм да. Тий, ер нь бол сайн авах юм бол хяндарсан юмдарсан гэд янз бүрийн гоё гоё юмнууд гарч ирдэг шүү дээ. Хэрэгтэй. Ер нь бол байхгүй юм баруг байхгүй. Бүх юм байдаг. Байхгүй баруг гаднаас захиалаад аваад ирэх шүү гэхэл бичцээдэг. За, тэгэд хамгийн ихэнд сургууль дээр очиод кампустайгаа танилцж байгаа шүү дээ. Кампустайгаа танилцахад ямар байсан? Чиний нөгөө нэг төсөөлөлөөс хэр өөр байсан? Чиний яг хүлээлтэнд ингээд нийсэж чадсан уу? Бүр анхндаа ингээд тий айгу том том сургуулиуд ранкараа айгу өндөр сургуулиуд бодсон байсан чинь манай Качон чинь ранкараа 20 хэдэд 23 билүү 25-т явдаг байхаа Солонгостой. Тий. Тэгээд яг тийм сургуульд ингээд хүрээд ирсэн чиний ер нь хүлээлтэнд хэр нийцэж байсан? Таарч байсан? Нэх амар хүлээлт тавиагүй. Ямар ч тест сургуультай тэнцсэн. Одоо би ингээд магистр сурсан Солонгос руу очих гэдэг л амар чухал исэн. Түүнээс шинийх амар гоё газар очиад ингээд тгий гэсэн юм бол байгаагүй. Ямар ч тест би ингээд очицсан юм чинь нэгэл тэр баг дараагийн асуудал ч юм уу. Тэгээд очио харахад ер нь гоё исэн штэ. Яг голоороо шатаараа ингээд хоёр талаар дэше явдаг гэснээ тэрийгээр юу гэдүүлээ хүрхрээ тийм ус урсаа доошоогоо. Ань тэгээ доошоно ус мус урсаа тэгээ голдоо суудаг тэгээд ийм хязгаар гүн тэмдэгтэй тэг барилгууд нь ч гэсэн дотор гоё. Тийм шүү. Тийм эсвэл. Тэгээ нөгөө нэг. Тэгэл оо бас үнэхээр nice. Тэгээ нөгөө яг сургуулийн шууд доошоо нөгөө метронд байдаг. Санаж байна уу? Тийм. Чи надад аяга таалагдсан ш нэрэ. А тэр нөгөө нэг Дивачингийн шатар дэше гарсан гоо. Дивачингийн шат гээд ирэлсэн шүү дээ яг. Аага би бас яг оронгууд чинь яг ийм тэнгэр мэнгэртэй амир гэрэл мэрэлтэй үр. Тэгсээ цахилгаан шаттай. Дивачингийн цахилгаан шат. Би бас яг бодотор. Ажилтан шаттай. Дивачингийн шат байна. Тэр. Дивачингийн шатаа шууд гүйж гараад тэгэл хажид нь амир тэр бол хамгийн маш гоё. Яг сургуулийн кемпстэй бугаал. Тэгээд нөгөө сургуулийн кампус дотор айгүй бол дэлгүүрээд идэх штеп. Тий. Гүр Оливия юм гүртэл байсан штеп. Тий. Чи тэрийг хараг гайхчихсан. Би бүр дотор хүүхд кампус дотор ингээд байхгүй юм байхгүй юм байна. Гэ дотор бодчихсан байхгүй. Тий, ер нь бол тэрийг хараад бас гайхчихсан ялцчихгүй. Амар сонио. За яг хуй Монголд ч нөгөө юм орж үзчихсэн. Ашус ч нөгөө нэг юу лээ. Бас нэг суудаг мод газартай шүү дээ. Тэр мөрөндөө бас альт юм зардаг. Тэгсэн чинь ийшээ ирсэн чи юу вэ? Зүгээр амар том том яг дэлгүүрүүд дээрээ салбар дэлгүүрүүд нь ингээ байж идэг. Бүр вау. Оливье Йонг гэн хартаа. Гэл кам юм биш дотор. Тэ Оливье Йонг байна. Тэгээд ингээ кофе шопууд бүр зөндөө, хоолны газрууд хүртэл ингээ зөндөө, номын сан, брэнд дэлгүүр нь, банк нь ингээ бүх юм нь байж идэг. Надаа бүр вау гэж бодогцсон. Үнэхээр тэр амар хөгжсөн байсан. Тэгээд тэрийг хараад хөө стол ваа гэл тэгээд бас сургуулиасаа шууд гарангуут чинь тэр чинь дөөр хоолыг газар кофе шоп дэлгүүр байгаа шүү дээ. Тийм. Яг гараа тийм. Кампусаасаа бүр гараал. Тийм. Тэгээд нөгөө нэг сургуулийн юу байдаг штэ. А жижигхан дотроо явдаг жижигхан нөгөө нэг автобус шиг. Аха. Карт гэх юм уу? Тэр бол
Үнэхээр хөөхөн. Үнэхээр чинь цоож авч ирсэн. Би сууч үзээгүй л дээ. Яг гэхдээ яг бодсон байгаа найзтайгаа шууд төгсгөөсөө өмнө энэ нь цууж кампуса тойрон шүү хоёлаа гэж. Яа тэгэхээр тийм хол явах сургууль байхгүй. Аа яг юу хид дээр нь барилдаг гэсэн үг. Аа Дивачингийн шатаар дэше гараад яг хажууд талын Vision Tower. Аа Vision Tower энэ дөрөв давхарт тэгснэ яг Ачонгон гээд яг нөгөө нэг төв сургууль. Тэр хоёр тэр ордог байхгүй юу? Нөгөө төвөл суух хэрэггүй юм шүү дээ. Тийм. Чи сууд юм уу? Би суудаг. Ягаад гэвэл манай кампус манай сургууль болохоор дотор байр байдаг байхгүй юу? Дотор байрны жоохон наахантай байдаг 14-р салбар нь. Ата мойси 1 2 гэж явдаг штэ тэрнтэй адилхан гачууны 14-р салбар нь болохоор бүр айгу дээшээ гогцдаг. Заримдаа яг хуу алхацдаг л да. Алхахаар айгу гоё шатмат ингээд байдаг болохоор заримдаа алхацдаг. Тэгээд хамгийн хэцүүн би ерөөсө хоцроог байхгүй юу? 10-аас хичээл орно. Би ингээд 9:50 юм уу 9:41 мэг гэж метроносоо буугаад алхах замдаа хоцорчоор бүр айгу тийм гонэгтэй ялцчих гонэгтэй. Тийм бүр ээлтэй гэмээр. Би уулд хоцроогүй байхгүй юу? Дээш алхах гэсээр эдл 10 минут болоод. Тийм 10 минут алхах гэж угаасаа 14 ч амар хол байдаг. Тийм нэлийн хол. Тэгээд тэр юунд катцандаа сууж явдаг байхгүй юу? Тэр яг нэг тойроод яг манай 14-ийн урд зогсоод дээшээгээ юу л үгүй. Дотор хайрлуу явдаг юм байл. Тэгэхээр сууж үзээрэй гоё юм байла. Яг ингээд салхих бүр яг ингээд салхих татуулаа. Тийм тийм яг онгорхоо. Хаяр хоёр ажилтлаар онгорхой нэг тийм амар гоё. Тэр бүр амар хөөрхи юм бэлээ. Тэрэнд манай гачааныхаа ишнэр орж иж байгаа оюутантай байл суугаарэ. Энэ та гоё юм л. За, өөр тэгээд сонирхолтой зүйлүүд нь юу байсан? Солонгос дээрээ. За, тэгээд Монголтой мэдээж хэрэг харьцуулшгүй шүү дээ. Ундаа Монгол ихтэй сургуулиуд мэдээж хэрэг миний бодлоор боловсролын хувьд л үнэхээр чанартай манай багш нар маань болоод бид нарт үнэхээр чанартай боловсролыг өгч чаддаг. Ялангуяа манай моёс бол үнэхээр хэлэлцгүйгээр оюутан уурыг хичээж байгаа бол багш бол бүх зүйлээр нь шахаж чаддаг юм шиг санагддаг байхгүй юу? Энд дээрээ тарахаар багш нар нэх амар шахтгүй. Бид нар баг ингээд багшаасаа нэгтэг. Зөвхөн багш нар ингээд бидний хийсэн юм дээр өөрийнхөө тэр санаа оноо дүгнэлт мэдээж хэрэгчлээ зааж байгаа. А гэтээ голчлон бидний хийсэн зүйл дээр яг тэр одоо юу гэдэг өөрийнхөө үнэлгээг өгдөг юм шиг санагддаг байхгүй юу? Бид нар гол нь өөрсдөө ингээд бүх юма хайж ухаж лекцээс үнсэн зүйлээ дэлгэрүүлж ингээд явж би талтай хийдэг штеп. Тэгэхээр чамд тэр бол яг үнэ яг тэгтээ чамд бас яг ингээд хэлэх зүйл юу байна? Өөр ингээд миний асууж чадаагүй ч юм уу тий өөр эсвэл оюутнуудад гачоны дүнгууж орж ирж байгаа шинэ оюутнууд ч гэдэг юм уу 10 жилийн магадгүй түүнтэй хэлэх зөвлөгөө 10 жилийн хүүхдүүдтэй ч юм уу ингэж хэлэхэд яг нэг мэрэгжилтэй ч юм уу одоо юу ч гэж тайлбарлах юм даа яг буруу ярих гэдэг жоод шүү дээ зөвөр яг нэг мэрэгчлэр ингэж хүмүүс чи яваал тэрийгээр л дуусна одоо хүсээгүй байсан чи энийг сонгоцсон энийгээр л би дууснаа гэж амар боддог байж болно шүү дээ Яг тийм биш байж болно шүү гэж хэлэх гээд байгаа юм л да. Гэхдээ хамгийн гол нь өөрийнхөө хүссэн юмд орох чинь бас хамгийн чухал. Яг зөв. Хүсээгүй байсан ч тэрийгэ мэдээж ингээд хүчлээд дуртай болоод байж болно л да. Гэхдээ өөрөө хүсээд би нэг хэцүү байсан ч чаднаа гэд ороод ирсэн юм бол өөрийн хүсэл сандархал чинь баг ингээд хөтлөгдөөд тэр болгондоо ингээд өөрөө дурлаад явдаг байхгүй юу? Тийм болохоор хүссэн юмаа сонгорой л гэж хэлээ да. Одоогийн сонгоцсон байгаа одоо бурууч гэж бодож байгаа сонгоод орцсон ч юм уу мэрэгжил байгаа шүү дээ тий. Энийгээр явах эсгүй байсан да гэд орцсон байгаа. Сонгохыг хүсээгүй байгаа зүйл чинь ирээдүйд ч гэсэн чамд ямар нэгэн байдлаар хэрэг болно шүү. Тэрний дараа наатгаараа чи заавал дуусгалаа байхгүй. Өөр шин зүйлийг судалж болно. Шин зүйл рүү дахиад сурхад хийж оройтхгүй гэдэг шүү дээ тийм. Тэр шиг дахиад сурж болж юм. Ингээм мэрэгчлээ салаад магистрт хүртэл явж болж шүү дээ. Боломж хаанч байгаа. Тэр болгоныг нь бас ингээд олохыг бодоорой. Тэг гадаад явах цаа хүмүүс аль улс руу очих гэж байна гэдгээс шалтгаалаад тэр улсынхаа тухай жоохон судалцсан мэс байвал зүгээр санагддаг. Тэгээд хилээ бас сураад оноотой ч юм уу болоод ирэх юм бол бас
гэж санагддаг. Оно гиснээс ано ч топкийн хэдтэй вэ? Топкийн тавтай. Хэдэн удаа өгчээч тав авсан? Нэг. Ваа, ийм л удаа өгвөл хамгийн ихдээ өгөлнөө тав. А, үгүй мэн. А, хотлаарсаа хоёр өгчээч. Эхнийх дээр нь нэг өгсөн чинь яг дөрөв аваад, тэгээд дараа нэг өгсөн чинь тав авсан. Топк дээр бас өөр. Одоо топк дижиталд өгч байгаа. Хүүхдүүдэд хандаж хэлэхэд ийм юм дээр анхаарчаарай гэсэн тийм зөвлөгөө байна. Топкийн шалгалт өгж байгаа бол ер нь бол бичих хэсэг дээрээ манай монголчууд ч юм уу эсвэл санахдгүй нэ ер нь бичих дээрээ айгүй их ингээд бүдрээд байдаг байхгүй юу? Эсээ бичих дээрээ нөгөөдүүлээ болохоор уншаад сонсоод ойлгоод хийчихэдэг. Бичих дээрээ жоохон тааруу маруу навчдаг ч юм уу. Тэгэхээр юмыг сайн уншаад нөгөөдгөө ингээд бичиж байгаарэ сайн юм бичиж байгаарэ л гэж хэлэх гэдэг. Монгол чинь ер нь эсэм эсэ бич ном унш гэж хэлдэг шүү дээ. Ер нь тэр чинь буруу зүйл бол биш. Яг гээд тархийг маш сайн хөгжүүлж өгдөг баггүй юу? Тэгэхээр уншаалаа уншаалаа тэр уншсныгаа эргэцүүлж бодож явах хэрэгтэй. Тэрийгээ ингээд бичиж явах хэрэгтэй. Тэгэх юм бол бичих чадвар чинь унших чадвар чинь суугаад тэр номыг ингээд унших чагаа ингээд суух чадвар чинь анхаарал төвлөлт гээд маш олон зүйл нэмэгдэнэ. Гэж хэлмээр байна. Тэгээд ер нь бол ингээл зөв өөрийнхөө арга барилыг бас олох хэрэгтэй. Зарим хүмүүс бичээд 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 тэрийнхээ юу яаж олж болдог штэ. Тэжлээ бичснийхаа дунд тэжэлж олддог. Зарим нь бол сонсонгуудаа тэжэлсэн хүмүүс байдаг штэ. Тий, нүдлээд эсвэл ингээд сонсолч. Эсвэл нүдэлсэн тий. Яг ямар арга барилтай вэ гэдгээ бас олох хамгийн чухал. Чадахгүй яаж ингэ бичээд бичээд байдэг нөгөөдгөө ингэж чадахгүй тэгснэ хаа нэг сонссон эн чинь ийм үгштэй гэдгийг нөгөөдгөө тэйжилсэн тэрийг мэдхгүй хөхтэй байл ингэж анзаараад эсвэл чи тэгдэж штэ гэд эргэн тойрныхаа хүн дэж гисэн тэгж хэлжээ л зүгээр ах. Өөрийнхөө арга барилаа олцсон байх юм бол юм чин бас ингэж шууд гарнд ороод ирнэ л гэсэн. Баярлаа. Яг тийм шүү. Айгүй үнтэй зөвлөгөө байлаа. За тэгээд өөр миний асуух гэсэн зүйл хамгийн сонирхолтой биталт нь ямар биталт байсан бэ? Монголд ч ажиллан солонгост ч ажиллан. Аа, юу яаж исэн юм бэ? Нийгмийн судалгааны арга гэд Монгол та мөстэйж хата. Тэр хичээлийг үзээ судалгаа авна гэе сонгино арихын дүүрэг гэд тэр чинь бүр хаашаа вэ? Баян хошууч лөө? Багаараа баян хошууны тийш яваад гудамжинд хүмүүсээс судалгаа авч исэн. Аа, бүр дарагоны тийш дарагон руу явсан байна. Тэр чинь сонгоо арих юм мөн бэлүү? Битгүй би яа сэтгэхгүй наа мартчих. За ямартай ч ингэж дөрөв дөрөвгээр хувааж аваад тэгс чи манайх ингээ бас нэг тийш яв. Тэгээд драгон ло бүр ингэж яваад автобусаар очоод тэгээд драгон дээр байгаа хүмүүсээ судалгаа аваад тэгээд бүр орой олоод гэрлүүгээ харж ирсэн шүү дээ. Вау. Одоо тэр хүн дээр очиад авчи. Тэрэн дээр очиад авчи. Ингээ гэх юм аа. Анх удаага тийм судалгаа авч байгаа шүү дээ. Тэр чи ядж байгаа чи бүр нэгдүгээр курс шүү дээ. Оо бүр нэгдүгээр курс дээ. Тэ. Нэгдүгээр курсын чинь шууд ороод шүү дээ. Нэгдүгээр курс дээр шууд ороод эхний семестр. Тэгэл найд та нэг багаараа чи очоод чи очоод. Угүй чи тэр хүнээс уучлаа. Нэг тэгэл. За би явъя би явъя. Тэр хүмүүс хэр судалгаа. Одоо чи яваарэ гэл. Тэгэл энийг бичээд өгөөд тэхүү гэлтэнгүүд юу юм гэл харчаал. За гэлтэрм нь бол үгүй завгүй байна гэж явж очдаг. Яа. Тэгээд энэ чи ирснээс хойш энэ хичээл дээрээ бид нэр айгүй их ингэдэв явдаг байхгүй юу? Явдаг гэдэг нь хичээлийнхаа журмаар телевизүүдэд орч үзэж солонгосын. Солонгосын MBC, EBS телевизүүд рүү орч үзэж дотор нь. Орч юу? Юу хийдэг? Кёнак гэдэг чи юу гэдэг лээ? Бигэр очиж туршиж үзэх. Туршиж үзэх. Харин дэ. Тэгэхээр нэг сэний монголоор нэг сэний уулцдаг. Ямар ч байсан очиж орчинтой нь танилцсаж байгаа юм биш үү те? Тийм, танилцсаж үзсэн. Ер нь татрахын үнэхээр next level гэсэн гойс. Сүүлд тэгээд Coex гэд энэ молд гэдэг. Тинчээ Copa гэд олон улсын ийм broadcasting media audio lightning гэдэг юм шоу. Болсон баггүй. Тэгээ тэрэнд бас очиж утсан.
Чи ингээд янз бүрийн юмнуудаа зарж бодлуулах юм болж исэн. Яста гоё юм аа. Тэгээд манай багшаас нөгөө нэг юм жамшил гэдэг нөгөө нэг Latte World гэдэг тэрний хажуу талд юм нэг голтой, гол нууртай. За. Тим газар нөгөө нэг яг Покутти ч юу гэдэг. За, Солонгос төрж ирээд хэдэн сар болчих вэ? Монгол үгээ мартахгүй шүү. Харин тийм яана. За, зүгээр. Сакура. Сакура дэлгэрсэн үеэр хідүүлээ тийш явж зураг авахдлыг гээд цогтой яваад манай багш камераар зураг хүртэл авч үзсэн. Тэр хичээл яг энэ багш маань иш явах уу, тийш явах уу гээд айгүй хэтгдэг. Тэгээд ингээ хүмүүстэй харилцаа холбоо үүсгээд тийм тэгээд MBC, EBS тэгээд тийш явж зураг хүртэл авахулж исэн. Тэгээ манай анаачингийн маань мэрэгжлийн талаар илүү их мэдхийг хүсэж байгаа оюутан залуусайхан бол манай анаачингийн Instagram хаяг л өн асуумаа чат чат аваад ирээрээ дураараа зөвшөөрөл өгчээ. Одоо зөвшөөрөл өгдөө юм чинь зөвшөөрье. Тийм угаасаа яалтчихгүй манай Монгол оюутнууд ч ихсэн гоё ийм боломж байдгийн байна. Энэ мэрэгжлийн сонгуул ийм те гоё зүйлүүд туршиж үзтгийм байна. Мэрэгжилт нь илүү энэ угаасаа яалтчихгүй амар чухал гэсэн хэвэл да бидалтаар дамжуулаад тэр мэрэгжилт илүү дурлах бас боломжтой байдгийм байлээ гэдгийг би аягуулсан мэдэрсэн болохоор яг ингээд оролцож байгаа оройтнууд болгоноос би асуудаг байхгүй хамгийн сонирхолтой бидалт чи юу байсан бэ гэд. Тэгэхээр ер нь бидалтыг ингээд зүгээр л нэг яшиг төвөг гэж бодож харалтгүйгээр яг амар гоо өөртөө чаленж олгоод гоё сонирхолтой хийвэл бас гоё юм билээ шүү. Анажингийн хувьд бол бүр ч гэсэн гоё юм байна. Яг ингээд Солонгос интер телевиз өдрөн очоод бас сторигаас нь харсан. Айгүй хөөрхөн гоё гоё зургнууд байсан. Тэгээд айгүй гоё яг тэр биеэр очоод туршиж үзнэ гэдэг чинь яалтчгүй мэрэгчлээ бас дурлах нэг шалтгаан болж байгаа байхгүй юу? Манад тэгдгийм болов. Сэтгүүлчээр ингээд сурж байгаа оюутнуудыг Монгол HD эсвэл Монгол TV үндэсний телевиз мөлөөр авч явдсан болов TV-сээс. Аста мэдхгүй нэ баг авч явах нь сайн. Аста өөр нөгөө нэг багшийнхан ч юм уу эсвэл нөгөө хөтөлбөрт нь тусгасан. Манай хөтөлбөрт үгүй тийш явж үзэн гэсэн гэж юм байхгүй шүү дээ. Манай багш л өөрөө явж үзтгэ. Ийм юм танарт үзүүлэх гэж яаж байгаа болохоос ш. Түүнээс ш яг тийш очиж үзэх гэсэн яг тийм цаг бол байхгүй л баг гэж би бодож байна. Тийм ээ. Яг өөрсдөө зорж төлөвлөөд гэтээ ер нь энийг хөтөлбөрт оруулах гоё юм байна. Монголын ихтэй зүйл. Тийм тийм яг очиж үзээд яг ямар байдгийг нь тэр хүн ядаж очиод үзсэн байл нэг ийм хийдэг, ийм юмтай гэдгийг нь нэг ийм төсөөлөл баримт би болж байгаа байхгүй юу? Түүнээс сураалдаг яг орчин нь ямар юм, би яг юун дээр очих цаа орох цаа гэдгээ яг мэдхгүй байвал бас тэр чинь амар бас нэг тийм айц усж байгаа штеп. Тийм ээ. За ингээд хойлонгийнх нь ярилцах цаг өндөр баг төгчин. Тэгээд өөр бас дахиад асууж байгаачлан өөр хэлж чадаагүй зүйлүүд юу байна? Тэгээд багш нартаа бас хандаж хэлэх өгнөөд юу байна? Яг энийг подкастынхаа бас яг үнэн асуулт болгоё гэж бодож байгаа байхгүй юу? Сүүлийнх нь. Тэгээд яг багш нартаа ямар багш нартаа илүү зориулж хэлмээр байна. Ер нь ингээд дамжуулаад хэлэх зүйлсүүдээ одоо бүгдийг хэлж байна. За би нэг амар олон юм ярдгуун дооч гэж. Яг тэр багштай энэ багштай яггүй манай багш нар бол бүгдээрээ амар мундаг. Гэт. Үнэхээр энийг сургачих юмсан да, энийг мэдээд авчаасаа, энэ үнэхээр хэрэг болно доо гэж амар сэтгэлээсээ заадаг. Амар сандал гэд бидний төгсөж байхад ингээ та нар явчих зам уу гэд ингээ ойлж исэн манай багш бүр оюун багш. Тэгээд бүр тэрийг хараад нэрэл ингээл бид нар ингээд байхгүй багш нарыгаа сананда яанаа гэж амар их бодож исэн. Үнэхээр бүгднгийнх нь хичээл тэр яанаа маргааш одоо би Италида хийгээгүй яанаа тэрийгээ цэжлэегүй гэж исэн боловч манай багш нар хийгээгүй мó таа гэд өнгөрөөчдөгч тохиолдол байна авахгүйч тохиолдол байна тий. Тэр алган дээр ингээд бид нарыг харж үзэж гин бид нарыг ингээд бодоод ер нь бол маш л гой байж дээ одоо бодоод исэн чинь багаад эн чинь оюутны амьдрал үн цэн нэг байгаа байхгүй юу аага яг уунсан ч бүдэрсэн шалгалтандаа муу авсан ч тэгэл багшийнхаа араас хөөцөлдөд багшаа ээ гэл би тэгсэн штэ гэд ярьж ах хүртэл бүгдээрээ л амар гой дурсан ч тэ тухайн үедээ бас л хэцүү санагдчихсэн байлгүй тэг яан даа нэг өөдгөөс тэйжлэхгүй өчгөр унтаагүй байна тэр яг л
Тэгээд ер нь хүмүүс хүүхдүүдтэй эдэн талаастай хандаж хэлэхэд юм нэгэр дуустгүй шүү. Ингээд олон төрлийн судалгаа сайн хийж агаарэ. Боломжууд олон байдаг. Тэр боломжийг харин хараад өөртөө тэрийг ингээд авах хэрэгтэй шүү гэж хэлмээрээ. Мэдхгүй юм байвал өөрөө судалж олно. Бүр ингээд бүр мэдхгүй юм байх юм бол ингээд хүмүүсээс амар асуух хэрэгтэй. Яг тэр орчинд нь байгаад үдцсэн ч юм уу, яг тэрийг мэддэг хүмүүс илүү бас ингээд тайж олохгүй тийм үнтэй бас зөвлөгөнүүдээ айгүй хөөгдөг шүү гэж хэллий. Баярлаа. Зөндөө олон гоё үнтэй зөвлөгөнүүдийг өгсөн. Бүр ингээд 10 жилээс авах болоод одоо магистрийн хичээлтэй хүртэл ямар байснаа бүгдийг ингээд элтэн талангуй ярилцсан. Анаа чиндээ маш их баярлаа. За, баярлаа. Тэгээд манай дөнгөж эхэлж байгаа подкастэнд бас ингээд гололгүйгээр оролцож ингээд өөрийнхөө үнэтэй зөвлөгөөнүүдийг өгч аваад бас өөрийнхөө үнэтэй туршлага, гоё оюутны цагийнхаа, тэ бакалаврынхаа гоё гоё дурсамжуудыг хуваалцсанд маш их баярлаа. Тэгэд манай оюутнууд айгүй гайхалтай зүйл нь аа ерөөс ярьдггүй юм байна. Уг нь айгүй мундаг мундаг оюутнууд байгаад идэг. Тэ тэр оюутнаас ингээд юу ч хамаагүй зүгээр л яг энэ өөрийнх нь амьдралын experience тэ бүх зүйлээс нь зүгээр л ингэж ярьж байгаа зүйлээс нь авах хувинууд айгүй зөндөөх байдаг аахгүй. Тэрнээс нь ингээд тэрэл зүгээр ярил ингээд ярилцмаар байдаг. Гэтэл надад хийж гээгүүлсэн олегтой юм байхгүй штэ. Надад яг үндэ хүнд зөвлөхөөр зөвлөмж байхгүй гэд ингээд оролцдоггүй юм байна. Аха. Яг тухайн хүнд бол нөгөө нэг тулаг гарцсан юм чинь их амар сүртэй биш. Тийм. Нэг тий тийм л юм байсан юм даа гэж байгаа ч гэсэн дээ нөгөө хүн өөр хүн тэрийг чинь тоолж үзээгүй байж болно шүү дээ. Тэр нь амар сонин санагдаж байгаа байхгүй. Тэгээ дээрэс нь тэр нь хүртэл өөр нэг хүнд аа энэ ч нэрээ ингэдгийм байлээ шүү дээ гэдгийг мэдчих авах боломжтой байхгүй. Зүгээр л зүгээр жижигхэн энгийн зүйлээс. Тэгээ тийм болохоор оюутнууд маань тэ хэрэг үнэхээр оролцохыг хүсэж байгаа оюутнууд байхлах юм бол бас надтай холбогдож болно. Тэгээд яг ихний ингээд дөнгөж 2 дахь дугаар маань цацагдаж байгаа байхгүй. Тэгээд уулын 7 оны 4 дахь өдөр болгон цацчаар болсон боловч нийт 7 оног пауслагдсан. Зочин байхгүй. Тэгээд сүултээ за зочин байхгүй өөрийгөө оруулт юм өдөө гэж бодоод бэжсэн чинь азар анаач юм баригдлаа. Харин тэ баригдахгүй. Мурчи гэсэн чинь мөрөгдөж чадсангүй. Тэгээд би бол яг одоо бодож байгаа зүгээр. Хамаагүй. Шууд би сторидж байгаад яг одоо надад хэрэгтэй байна. Гэж байж авна гэж бодсон. Олон хүний нүд харж байхад үнд орохгүй шүү манайхаа. Тэгээд ерөөсөө бити бас ингээд санаа зовоорой. Тэгээд би бас бодсон байхгүй юу? 10 жилийн яг 12-аа төгсөж байгаа дүүнраач гэсэн оруулъя гэж бодсон. Яг одоо яг мэрэгжил сонголтын дээр яаж ийн те? Энд чинь мэрэгжил сонголт гэдэг чинь бол айгүй чухал зүйл ахгүй юу? Тэгээд их сургуулаа яг яаж төлөвлөж ийн те? Монголын их сургуулиуд их хэрэг магадгүй чамлаж байгаа ч юм уу? Би ингээ гадаад руу сурах байсан, Монголд сурмаргүй байсан гэдэг ч юм уу тийм байх юм бол Монголын ихтэй сургуулиуд ч гэсэн маш өндөр өндөр том боломжууд байдаг шүү гэдгийг хэлж өгмөр байгаа байхгүй юу? Зөвхөн гадаадад биш, Монголд ч гэсэн боломжууд маш нээлттэй байдаг шүү. Бид нэр өөрсдөө хичээж чадах юм бол болон шүү гэдгийг бас мэдрүүлэхийг амар их хүсэж байгаа юм болохоор 12-ийнхөө бас ерөнхий боловсролын дүүнраа подкастнд аваад оруулах сонирхолтой байгаа. Тэгээд оюутнууд маань жоохон нээлттэй байж өгөөрэй. Би бол дандаа экстраверт хүмүүс рүү хандсан байхгүй юу? Интроверт биш. Гэтэл тэгээд ахтал үгүй. Үгүй. Одоо намайг өс дэвч гэж байгаа байхгүй юу? Тэгээд би дараа нь тэр хүмүүс рүү би дахиж чинь. За би ингээ хитэн дугаар цацчлаа. Намайг өс дэвч гэлээ. Би дэвччлээ. Аа. Би одоо бил болсон. Та бил лөө гэдэг хэлцаач гож ийн. За ингээд айгүй сонирхолтой гоё энгийн гоё дугаар болж чадсан гэж бодчихээ. Тэгээд цаг гаран бидрийг сонссон сонсогч нартай баярлаа. Аа ингээ дахин дахин хэлье. Анаачнтай оролцсонд маш их баярлалаа. За намайг бас подкастнда ингээ дуурж оролцуулсанд баярлалаа. Хит таныг ингээ замгүй морьсон ч гэсэн тий. Ингээ баригдаад ингээ өөрийнхөө түүхийг ярьсандаа баяртайна. За үнэхээр урьж оролцуулсанд үнэхээр их баярлалаа. Баярлалаа. Баяртай. За сонсогч нартай ч гэсэн баяртай.